ཕྱི་ལོ་གྲངས་ཆེན་གྱི་དེ་ནས་བདག་འདུག་ཚུལ་དེ་ནས་ད་བཀག་ཡག་དེ་འགྲོ་ཟིན་པ་རེད། 자, 또 저랑 단 전박이 tek 또 тийм тэр сүдийн үзэлтний та би одоо гэж үзээд байгаа зүйлийг хорих зүйл нь одоо гуйцсан байгаа. 다 ཕྱི་ལོ་ཕྱི་དྲག་གི་བདག་འདུག་ཚུལ་དེ་དགག་གི་ཡོད་ད. За одоо ялгаварлан чадагч буюу жаврагмаар байгаа гэдгийн одоо тэр үзлийг одоо хорих юм аа гэж. ཕྱི་ལོ་ཕྱི་དྲག་ཕྱི་ལོ жишээлбэл тэрсүүдийн одоо ялгаварлан чадагч буюу ཤེས་རིག་གི་ངོ་བོ་གྱུར་པའི་བདག་ཟེར་དེ་ད་ཁས་ལེན་གྱི་ཡོད་མ་རེད། ཤེས་པའི་ངོ་བོ་གྱུར་པའི་བདག་ཟེར་དེ Тэгэхээр одоо тэр одоо тэрсүүдийн үзэлтний одоо ёсоор бол оюун билэг оюуны одоо холбоотойгоор би гэдгийг бол одоо хүлээн зөвшөөрдөггүй гэж. སྐྱེས་བུའི་རྒྱུད་དུ་གཏོགས་པའི་དེ་ནི་བེམ་པོ་ཡིན་པ་བཏགས་པ་ཡིན་པ་དེ་འདྲ་ཞིག། Тэгэхээр одоо бодгалын үндсэнд одоо байдаг тэгсэн хэрнээсээ дүрстэй мөнхийн одоо тийм төрөлхтөн སྐྱེས་བུ་ཡིན་པ. төрөлхтөн гэдэг. ཐམས་ཅད་ལ་ཕར་ཁྱབ་བསྡད་པ. Тэгсэн хэрнээсээ бүгдэд одоо түгдэг гэж. དེ་ནས་ད་ཁོ་རང་ངོ་བོ་ལ་རང་ཉིད་ལ་སེམས་པ་མེད་པ. За тэгээ өөрийнхөө мөн чанарт болон сэтгэл байхгүй. སེམས་པ་དང་བྲལ་བ་ཞིག་ཡིན་པ. Тэгээ сэтгэлээс одоо хагас སེམས་པ་དང་འབྲེལ་བ་ཡིན་པ་དང་འབྲེལ་བ་ཡིན་པ. འབྲེལ་བ་ཞིག་ཡིན། сэтгэлтэй тэгсэн хэрнээсээ барилдсан. ནི་ལོངས་སྤྱོད་པ་པོ. Тэгээд юмыг одоо эдэлдэг. བྱེད་པ་པོ་ད་དེ་འདྲའི་ཅིག Тэгээ үйлдэгч. Тийм одоо бие гэж үзэж байгаа. 어 다 དེ་འདྲ་གི་སེམས་མེད་པ་སེམས་མེད་བེམ་པོ་ལོངས་སྤྱོད་པ་པོ་འཇིག་རྟེན་བཀོད་པ་པོ་ད་དེ་འདྲ་ཞིག་འདུག་ཡོད་རེད། Тэгэхээр одоо тэдний ёсоор бол одоо сэтгэл байхгүй, тэгсэн хэрнээсээ дүрстэй тэгсэн байж тэр хамаг юманд одоо түгсэн, тэгсэн байж сэтгэлтэй одоо хамааралтай. ད་དེ་བར་བཀའ་འོང་དུས་སེམས་མེད་པ་ཡང་བདག་མིན་ཏེ་སེམས་མེད་ཉིད་ཕྱིར་བུམ་སོགས་བཞིན། དེ་ལྟ་བུའི་སེམས་མིན་པའི་སེམས་མ་ཡིན་པའི་བེམ་པོ་དེ་ནི་ལོངས་སྤྱོད་པ་པོ་བདག་ཏུ་འཇིག་རྟེན་བཀོད་པ་པོ་བདག་ཏུ་འགྲིག་མ་རེད། За тэгэхээр сэтгэл байхгүй хэрнээсээ би гэж одоо үзэж байгаа тэр бол одоо болохгүй маа гэж. ག་རེ་ཟེར་ན་ག་རེ་ཟེར་ན་སེམས་མེད་ཉིད་ཕྱིར་བེམ་པོ་བཞིན་སེམས་མེད་པའི་ཨ་ནི་བུམ་པ་ལ་སོགས་པ་ནང་བཞིན་རེད། Тэгэхээр тэр нь сэтгэл байхгүй хумиг тэргүүтэнтэй ижил юм аа гэж. 어 དེ་ཚོ་ནང་བཞིན་ཞིག་ད་ཁོ་སེམས་མེད་པ་ཡིན་ཙང་འཇིག་རྟེན་བཀོད་པ་པོ་དེ་དེར་ཡོང་གི་མ་རེད། Тэгэхээр сэтгэл байхгүй хэрнээ тэр нь ертөнцийн эзэн гэх юм уу тийм байж одоо болохгүй гэж. འོ་འདི་སེམས་དང་ལྡན་པའི་ཕྱིར་ཤེས་ན་མི་ཤེས་འཇིག་པར་ཐལ་ད་དེ་སྐྱོན་ཡོད་མ་རེད། ད་ཚུར་སྐྱོན་སྤོང་བྱེད་པ་ཡིན་ན། За буцаагаад өөрийнх нь одоо гэмгүй маа гэдгийнхээ тухайд བདག་རང་ཉིད་ཁོ་རང་སེམས་མེད་པའི་བེམ་པོ་ཡིན་པ་ཡིན་ན་ཡང། За тэгэхээр эзэн тэр нь өөрөө сэтгэл байхгүй дүрстэй зүйл хэрнээсээ བྱས་ཙང་ཀ་བེམ་པོ་ཡིན་པ་ཡིན་ན་ཡང་སེམས་དང་ལྡན་པའི། སེམས་དང་ལྡན་པ་རེད། སེམས་དང་ལྡན་པ་ཡིན་ཙང་ཨ་ནི་དེ་ཤེས་ཆོག་ཡོད་རེད་ཟེར་བ་ཡིན་ན། Сэтгэлтэй одоо төсөөлөгдөх тул гэж байна. 어 དེ་འདྲའི་ལབ་གི་ཡིན་ན་ཨ་ནི་སེམས་དང་མིན་པའི་གི་ཤེས་པ་ག་རེ་ཟེར་བེམ་པོ་དེ་ཉིད་སྔར་ཡུལ་མི་རྟོག་པ་ལ་ཕྱིས་རྟོགས་པར་གྱུར་པའི་ཤེས་པའི་ངོ་བོར་འགྲོ་གི་ཡོད་ན་ཨ་ནི་ཡང་ཤེས་ན་མི་ཤེས་འཇིག་པར་ཐལ་ཟེར། དེ་འདྲ་བའི་གི་བེམ་པོ་གི་ཡུལ་རྟོགས་ཐུབ་གི་མ་རེད་ཟེར་ཡ་དེ་ནི་འཇིག་འགྲོ་གི་འདུག་བ་དེ་ཡིན་སོང་ན་སྔར་ཡུལ་རྟོགས་མི་ཐུབ་པ་ཞིག་ལ་ད་ལྟ་རྟོགས་པ་ཆགས་སོང་ན་ཁོ་མི་རྟག་པ་ཆགས་འགྲོ་གི་རེད་བ། དེ་རྟག་པ་ཡོང་ཡ་ཡོད་ས་མ་རེད་བ། За тэгэхээр тэр зүйл нь урд нь юмыг онодоггүй байж онодог гэж одоо мэддэг гээд одоо хэлэх юм л тэр нь одоо мөнх байж одоо болохгүй маа, мөнх бус одоо болох юм аа. Яагаад гэхээр тэр нь дүрстэй хэрнээ юмыг онодоггүй зүйл байж юмыг онодог одоо болчих юм л тэр нь мөнх бус болчих юм аа гэж. ཅི་སྟེ་བདག་ལ་འགྱུར་མེད་ན་སེམས་དཔས་དེ་ལ་ཅི་ཞིག་བྱས། དེ་ལྟར་ཤེས་མེད་བྱ་བྲལ་བ་ནམ་མཁའ་བདག་ཏུ་བྱས་པར་འགྱུར། གལ་ཏེ་བདག་དེ་ནི་ག་ལ་བ་ནི་ཅི་སྟེ་བདག་ལ་འགྱུར་མེད་ན་གལ་ཏེ་བདག་དེ། གཅིག་པུ་བ་དང་རྟག་པ་དང་འགྱུར་བ་མེད་པ་ཡིན་ཟེར་གྱི་ཡོད་རེད་བ། За, тэгэхээр одоо би тэрийг хувирдаггүй мөнхийн зүйл гэж одоо хэлж байгаа хэлсэн. གལ་ཏེ་བདག་འགྱུར་བ་མེད་ཀྱང་རྟག་པ་ཡིན་ན་སེམས་དཔས་དེ་ལ་ཅི་ཞིག་བྱ་ཨ་ནི་སེམས་དེ་ཁོ་ལ་འགྱུར་བ་བཏང་ཐུབ་གི་མ་རེད་བ་ཟེར། За, тэгэхээр тэр нь тийм мөнхийн одоо зүйл юм бол сэтгэл тэр нь түүнийг одоо юунд одоо өөрчилж одоо чадах вэ гэж. ཤེས་པ་སོགས་ཀྱི་དགོས་པ་གང་ཡང་སྒྲུབ་ཐུབ་གི་མ་རེད། Тэгэхээр тэр мэтээр одоо мэдэл тэр нь тусыг одоо үзүүлж эс чадна гэж. དེ་ལྟར་ཤེས་མེད་བྱ་བྲལ་བ་ནམ་མཁའ་བདག་ཏུ་བྱས་པ་དང་ཤེས་པ་མེད་པའི་བེམ་པོ་དེ་ཉིད་ཨ་ནི་ནམ་མཁའ་བདག་ཏུ་འདོད་པ་དང་བྱས་པ་རེད་ཕན་པ་ཡོད་མ་རེད་གནོད་པ་ཡོད་མ་རེད་ཕན་ཐོགས་མེད་པ་ཆགས་འགྲོ་གི་ནམ་མཁའ་ནང་བཞིན་ཆགས་འགྲོ་རེད། ཁོ་བེམ་པོ་ཡིན་ན་ཨ་ནི་ཡང་དེ་གི་བྱ་བ་བྱེད་ཐུབ་གི་མ་རེད་གསུངས Аа, тэгэхээр тэр нь хэрвээ дүрстэй одоо зүйл юм бол тэр нь үйлийг одоо үйлдэж чадахгүй, тусыг ч одоо хүргэж чадахгүй, тус бишийг ч одоо хүргэж чадахгүй, огторгуйтай одоо ижил одоо зүйл болно гэж. གལ་ཏེ་བདག་ནི་ཡོང་མེད་ན་ལས་འབྲས་འབྲེལ་པ་མི་རིགས་ཏེ། ལས་གཞན་ནི་ཞིག་པས་ན་སུ་ཞིག་ལས་སུ་འགྱུར་བར་འགྱུར་ཟེར་ནས་བདག་ཟེར་ཡག་དེ་ཁྱོན་ནས་མེད་པ་ཡིན་ན་ཟེར། За, одоо үргэлжид би гэдэг нь одоо байхгүй одоо болвол འཇིག་རྟེན་བཀོད་པ་པོ་བདག་དེ་རེད་ད. Аа, одоо тэр дүрсүүдийн ёсоор одоо үзээд байгаа би гэдг нь. གལ་ཏེ་བདག་ནི་ཡོང་མེད་ན་བདག་མེད་པ་ཡིན་ན་ཨ་ནི་ལས་འབྲས་འབྲེལ་པ་མི་རིགས་ཏེ། Аа, хэрвээ ལས་དང་ལས་རྒྱུ་འབྲས་ཀྱི་འབྲེལ་པ་དེ་མི་འཐད་པ་ཆགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། За, тэгэхээр би гэдэг зүйл нь одоо байхгүй болох юм бол үйлийн үрийн одоо барилдлага нь зохистой одоо байхгүй одоо бус болно гэж. ལས་གཞན་ནི་ཞིག་པས་ན་སུ་ཡི་ལས་སུ་འགྱུར་ཞེ་ན་ཟེར་དུས་ཨ་ནི་ལས་འབྲས་ཀྱི་འབྲེལ་པ་ད་འཐད་གི་མ་རེད་ཟེར། Үйлийн үрийн одоо үйлийн үрийн барилдлагатай зохилдохгүй маа гэж. ལས་བསགས་པའི་དུས་དང་འབྲས་བུ་མྱོང་བའི་དུས་ཁོ་རང་སོ་སོ་ཆགས་བསྡད་ཡོད་རེད། За, тэгэхээр үйлийг хураахын цаг хугацаа болон үрийг амсах цаг хугацаа хоёр нь тус тусдаа юм аа. དཔེར་ན་མི་ཞིག་གིས་མི་གི་རྟེན་ལ་ཞིག་འགྲོ་བ་ལས་ཅིག་བསགས། За, жишээлбэл хүн одоо хүний төрлийг авсан байгаа дээрээ үйлийг одоо үйлдэж хураагаад 아 ནི་འགྲོ་བ་གཞན་གྱི་རྟེན་ལ་དེ་ནི་འབྲས་བུ་དེ་མྱོང་དགོས་རེད་བ། За, амьтан өөрийн одоо төрөл дээр тэрний үр дагаврыг амсах болно гэж. ལས་གསོག་པ་པོ་ད་ལྟ་རེད་འབྲས་བུ་མྱོང་བ་པོ་སྐྱེ་བ་ཕྱི་མ་གང་ཟག་གཞན་ཞིག་རེད་དེ་གང་ཟག་ཐ་དད་རེད། དེ་འདྲ་ཡིན་ཙང་ཨ་ནི་ད་ལྟ་ལས་དགེ་སྡིག་གང་བསགས་པ་དེ་ཕྱི་མ་ཁོ་ག་འདྲ་མྱོང་ཐུབ་ཀྱི་རེད། དེ་ཐུབ་ཀྱི་མ་རེད་བདག་ཟེར་ཡག་ཞིག་མེད་པ་ཡིན་ན་ཟེར་གྱི За, тэгэхээр би гэдэг зүйл нь одоо байхгүй л болчих юм л одоо энэ хүний төрөл дээр үйлийг одоо хураачхаад дараагийн өөр бодгалын одоо төрөл дээр үйлийг хураах гэдэг нь бол одоо байхгүй болно гэж. འཇིག་རྟེན་བཀོད་པ་པོ་བདག་ཟེར་ཡག་དེ་གིས་དེ་ནི་ད་ལྟ་འདི་ཅིག་གི་ལས་བདེ་སྡུག་ག་རེ་བསགས་པ་ཡིན་ནའི་དེ་ནི་ཁོ་རང་མི་གི་སྐྱེ་བ་ཕྱི་མ་དེ་ལ་ཁོ་རང་ལས་བཟང་པོ་ནི་བཟང་པོ་སྤྲད་ལས་ངན་པ་ནི་ངན་པ་སྤྲད་ནས་སྤྲད་མཁན་དེ་འདྲ་ཡོད་རེད། བདག་ནི་འདུག་མི་འདུག་བ། ཨ་ནི་ད་ལྟ་ལས་སྡིག་པ་བྱས་པ་དེ་འབྲས་བུ་སྡུག་བསྔལ་ག་རེ་མྱོང་དགོས་རེད། དགེ་བ། ལས་སྡིག་པ་བསགས་པ་དེ་འབྲས་བུ་སྡུག་བསྔལ་ག་འདྲ་ཞིག་མྱོང་དགོས་རེད། ཨ་ནི་དགེ་བ་བསགས་པ་དེ་འབྲས་བུ་བདེ་བ་ཞིག་ག་འདྲ་མྱོང་དགོས་རེད། ད་ལྟའི་ལུས་རྟེན་ལས་བསགས་པ་པོ་ལུས་རྟེན་དང་སྐྱེ་བ་ཕྱི་མ་དེ་རྦད་དེ་ཁ་ཁ་རེད་བ་ཟེར་ད་ཕྱི་རོལ་པའི་ཚུལ་ལབ་དགོས་ཡོད་རེད་བ། Тэгэхээр одоо дэлхүүдийн одоо тэр эзэнний одоо үйлээр бол сайн үйлийг л одоо үйлдэх юм бол тэрний үр дүнд нь амгаланг нь одоо цаа зүйл нь амсна. Муу үйлийг л одоо үйлдэх юм бол муу үйлийн одоо үр дүнг нь амсна гэж одоо хэлж байгаа. Тэгэхээр энэ нас нь үйлийг одоо үйлдчихээд дараа төрөлдөө үр дагаврыг амсна гэвэл тэгж үйлдэх амсахын тийм үйлдээ амсаач нь одоо байхгүй болох юм а гэж хариулж байгаа. བྱ་བ་འབྲས་ཐ་དད་དང་དེ་དག་བྱེད་པ་མེད་པ་འོད་གཉིས་ཀ་གྲུབ་པའི་ཕྱིར་འདི་ལ་དོན་མེད་འདི་ག་རེ་ཟེར་ན་འདིར་ཚོགས་དོན་མེད་མ་ཡིན་ནམ་ཟེར་ཏེ་ལས་བྱེད་པ་པོ་དང་འབྲས་བུ་མྱོང་བ་པོ་ཐ་དད་ཡིན་པ་ངས་ཁས་ལེན་གི་རེད་ཁྱེད་རང་ཁས་ལེན་གི་ཡོད་རེད་ཟེར། За, тэгэхээр үйлийг үйлдэгч болон үйлийг одоо амсагч нь тус тусдаа юм а гэдгийг хоёулаа хүлээн зөвшөөрч байгаа юм а гэж. ད་ཡིན་པ་ཡིན་ན་ཡིན་ཙང་དེ་ང་གཉིས་དེའི་ཐོག་རྩོད་རྒྱག་དགོས་ཡོད་མ་རེད་ཟེར། За, хоёулаа энийг ижилхэн хүлээн зөвшөөрч байгаа одоо учраас энэн дээр хоёуланд нь хэлэлцээд байхын шаардлага одоо үгүй юм а. རྒྱུ་ལྡན་འབྲས་བུ་ཐམས་ཅད་ཞིག་མཐོང་བ་འདི་ནི་སྲིད་མ་ཡིན། རྒྱུ་གཅིག་ལ་ནི་བརྟེན་ཏེ་ནི། བྱེད་པོ་སྤྱོད་པོ་ཞེས་བྱར་བསྟན་ཟེར། ཨ་ནི་ཡ། རྒྱུ་གསོག་པ་པོ་དང། ཨ་ནི་འབྲས་བུ་མྱོང་བ་པོ་གཉིས། ཨ་ནི་ཡ། གཅིག་ཟེར་ཡག་དེ་སྲིད་གི་མ་རེད་ཟེར། Тэгэхээр үйлийг одоо үйлдэгч үрийг одоо амсагч нь нэг гэж одоо хэлэхгүй гэж. རྒྱུ་ལས་གསོག་བཞིན་པའི་རྒྱུ་དེ་སྐྱེ་བ་འདི་ལ་བསགས་འབྲས་བུ་སྐྱེ་བ་ཕྱི་མ་མྱོང་གི་ཡོད་པ་ཡིན་ན། ལས་བསགས་བཞིན་པའི་གནས་སྐབས་སུ་དེའི་སྐྱེ་བ་ཕྱི་མ་དེ་ད་ཡོད་མ་རེད་པ། За тэгэхээр үйлийг энэ төрөлдөө одоо үйлдээд үрийг нь одоо дараа төрөлдөө амсна гэдэг бол амсаа ч тэр нь үйлдэгч тэр нь амсахын одоо үйлсэд байхгүй юм аа гэж. ཨ་ནི་ག་རེ་ཟེར་ན་རྒྱུན་ཞིག་ལ་ནི་བརྟེན་ནས་ནི་བྱེད་པོ་སྤྱོད་པོ་ཞེས་བྱ་བ་ཟེར་གང་ཟག་དེ་དང་འགྲོ་གི་མ་རེད། གང་ཟག་དེ་གི་རྒྱུན་དུ་འགྲོ་གི་ཡོད་རེད་ཟེར། За тэгэхээр бодгал тэр нь бол одоо одохгүй ч гэсэн бодгал тэрийн үргэлжлэл нь одоо шүтэж бүрднэ гэж байгаа. གང་ཟག་གི་རྒྱུན་དང་ཤེས་པའི་གི་རྒྱུན་དེ་བར་མ་ཆད་དུ་སོང་ནས་ཨ་ནི་དེ་སྐྱེ་བ་ཕྱི་མའི་རྟེན་ལ་ཡང་མྱོང་གི་ཡོད་པ་ཡིན་ཙང་ལས་འབྲས་ལ་དེ་ནས་མི་འཐད་པ་ཐལ་བའི་སྐྱོན་ཡོད་མ་རེད། За тэгэхээр үйлийн үрээс одоо хагацах юм бол одоо хагацал одоо байхгүй. Яагаад гэхээр бодгал тэрний үргэлжил болон оюун ухааных нь үргэлжил очиж шүтэж одоо бүрдэн үлдэж байгаа учраас үйлийн үртэй хагацах гэсэн зүйл бол одоо үгүй юм аа гэж. དེ་ནས་ད་དེ་སོ་ད་ཕྱི་རོལ་པའི་འདུག་དེ་ནས་བར་ག་དུ་བལྟས་ཐོ་ན་ཤིན་ཡག་པོ་ཡོད་རེད་པ། Тэгэхээр одоо энэ дүрсүүдийн тэр үзлийн одоо тэр би гэж одоо үзээд байгааг ерөнхийдөө ямар байдлаар одоо өгүүлээд байна, ямар байдлаар өөрөө тодорхойлоод байна гэдгийг мэдэх нь чухал юм аа гэж. ད་དེ་རིང་སྤྱོད་འཇུག་དེ་འདི་ལ་ཡ། За тэгэхээр бодисын хувьд орох угаа энэ хүрээд өнөөдөртөө зогсъё гэнэ. 어 야, དེ་ནས་ང་ཚོ་ག་ད་ལྟ་བ་ག་ད་ཤ་ཀྱིན་འགྲོ་ཚར་རེད་བ། འགྲོ་ཚར་རེད། 어 야, ད་དེ་ནས་ཕྱི་རོལ་པ་དང་ནང་པ་ཟེར་ཡག་དེ་ལྟ་བའི་སྒོ་ནས་ཁྱད་པར་ཕྱེ་ཡག་དང། སྤྱོད་པའི་སྒོ་ནས་ཁྱད་པར་ཕྱེ་ཡག་དེ་འདྲ་ཞིག་ཡོད་རེད་བ་ཟེར། За тэгэхээр гадаадын шашинтан болон дотоодын шашинтан гэдгийг үзлийн үүднээс одоо ялгах болон явдлын үүднээс одоо ялгах гэж одоо хоёр байгаа. སྤྱོད་པའི་སྒོ་ནས་ཁྱད་པར་ཕྱེ་བ་ཡིན་ན། За тэгэхээр སྐྱབས་འགྲོ་ཡོད་མེད་ལྟ་དགོས་རེད་བ། явдлын үүдлээс нь ялгах гэдэг нь тэр бодгалд авралыг одуулдаг сэтгэл байгаа үгүйгээс одоо хамаарна гэж. ལྟ་བའི་སྒོ་ནས་ཁྱད་པར་ཕྱེ་བ་ཡིན་ན་དེ་ནི་ལྟ་བ་བཀའ་རྟགས་ཀྱི་ཕྱག་རྒྱ་བཞི་ཁས་ལེན་པ་དེ་ནང་པ་ཁས་མི་ལེན་པ་དེ་དེ་ནི་ནང་པ་མ་ཡིན་པ་བཞག་དགོས། За үзлийн үүднээс нь болонгуут мутарлагийн одоо дөрвөн тамгыг хүлээн зөвшөөрдөг нь бурхны шашинтан, дотоодын шашинтан, хүлээн зөвшөөрдөггүйг нь гадаадын шашинтан гэж одоо үзэж байгаа юм аа. ཕྱི་རོལ་དང་ནང་པ་ཟེར་ལབ་དགོས་པའི་རྒྱུ་མཚན་དེ་ཕྱི་རོལ་ཟེར་ཡག་དེ་ལས་བྱེད་པ་པོ་བཀོད་པ་པོ་ཚང་མ་འཇིག་རྟེན་བཀོད་པ་པོ་ཕྱི་རོལ་དུ་འདུག་གང་ཟག་ལས་ཐ་དད་པའི་གཞན་དུ་འདུག་གི་ཡོད་པ་ཡིན་ཙང་ཕྱི་རོལ་ལབ་དེ་རེད་བ། ནང་པའི་ནང་པ་ལབ་དགོས་རྒྱུ་མཚན་དེ་བདེ་སྡུག་ཚང་མ་ནང་སེམས་ལ་བརྟེན་ནས་ཡོང་གི་ཡོད་པ་ཡིན་ཙང་དེ་ནང་པ་ལབ་དགོས་རེད་བ. За гадаад дотоод гэж байгаагийн ялгааг нь болонгуут гадны эзэн тэнгэр үйл болон үр дагавар бүхэл зүйлийн тэрийг бүтээж амсуулж байгаа одоо учраас амсуулдаг гэж үзэж байгаа учраас гадаад дотоод гэж байгаа хэлж байгаа зүйл нь үйл болон амсаж байгаа зүйл нь өөрийн дотоод сэтгэлээс гарч амсагдаж байгаа одоо учраас дотоод гэж одоо хэлж байгаа юм аа. འདུས་བྱས་ཐམས་ཅད་མི་རྟག་པ་ཟག་བཅས་ཐམས་ཅད་སྡུག་བསྔལ་བ་ལབ་དུས་ཅིག་སྡུག་བསྔལ་བདེན་པ་དང་དེའི་རྒྱུ་ཀུན་འབྱུང་བདེན་པ་དེ་ཚོ་བསྟན་གྱི་ཡོད་རེད་བ། За тэгэхээр мутарлагийн одоо дөрвөн тамгалаг гэдэг дотор хурсан бүхэн мөнх бус юм, цувралтай бүхэн зовлон юм гэж байгаа энэ нь уг шалтгаан болох зовлонгийн одоо үнэн болон одоо уг шалтгаан болох бүхэн гарахын одоо үнэн болон үр дагавар болох зовлонгийн үнэн хоёрыг гаргаж байгаа юм аа гэж. ད་དེ་ནས་ཆོས་ཐམས་ཅད་སྟོང་ཞིང་བདག་མེད་པ་ཟེར་དུས་དེ་ནས་ག་ལབ་དགོས་རེད། ལམ་གྱི་བདེན་པ་དེ་བསྟན་གྱི་ཡོད་རེད་བ། За тэгэхээр юмс бүхэн хоосон хийгээд би үгүй гэж байгаа тэр нь мөрийн үнэнийг одоо гаргаж байгаа юм аа. ཆོས་ཐམས་ཅད་སྟོང་ཞིང་བདག་མེད་པ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནས་ཡ་ཉོན་མོངས་དེ་ཚོ་དེ་ནས་སྤང་བར་བྱེད་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་བ། За юмс бүхэн хоосон хийгээд би үгүй гэж зүйлээрээ нисванисыг одоо хорихыг одоо гаргаж байгаа юм аа. དེ་ནས་ཉོན་མོངས་སྤངས་ན་མྱ་ངན་ལས་འདས་པའི་ཞི་བའོ་ཟེར་ནས་དེ་ནས་མྱང་འདས་ཐོབ་དགོས་རེད་བ། За тэгээд одоо нисванисыг одоо дэвтснээрээ гаслангаас одоо гэтэлсэн хувиршгүй амгаланд одоо хүрнэ гэдэг нь гаслангийн гутгийг одоо гаргаж байгаа юм аа. ཆོས་ཐམས་ཅད་སྟོང་ཞིང་བདག་མེད་པ་ཟེར་ཡག་དེ་ད་ནང་པའི་གྲུབ་མཐའ་ཚང་མས་ཀྱིས་ཁས་ལེན་གྱི་ཡོད་རེད་བ། За юмс бүхэн хоосон хийгээд би үгүй гэдгийг Бурхны шашны дөрвөн одоо тогтсон таалал дөрвөлөө одоо хүлээн зөвшөөрч байгаа гэж. ཡིན་ནའང་ཆོས་ཐམས་ཅད་སྟོང་པ་ཟེར་བདག་མེད་པ་ཟེར་མིང་འདྲ་བ་ཡིན་ན་གྲུབ་མཐའ་སོ་སོ་སོ་སོ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནས་ཡ། དོན་དག་མི་འདྲ་མི་འདྲ་ག་ཅིག За, юмс бүхэн хоосон хийгээд бие үгүй гэж бүгдээрээ ижилхэн нэрлэж байгаа одоо боловч тогтсон таалал өөр өөрсдийнх нь тус тусынх нь хоосон бие үгүй гэдгээ тавих ёс нь одоо ондоо юм аа гэж. སྟོང་པ་ཟེར་དེ་ཕྱི་རོལ་པའི་འདོད་པ་ནང་བཞིན་གྱི་བདག་ཞིག་ཡོད་མ་རེད་ཟེར་དེ་གོ་དགོས་རེད། За, одоо хоосон гэж байгаа тэр нь тэрсүүдийн үзэлдний бие гэж байгаа шиг тийм одоо бие үл одоо байхгүй гэдгийг одоо гаргаж байгаа юм аа. དོན་གཞན་གྱི་བདག་གིས་སྟོང་པ་ཟེར་ཕུང་པོ་ལས་དོན་གཞན་ཕྱི་རོལ་པ་བདག་ཞིག་ཡོད་རེད་ཟེར་ད་དེ་ཡོད་མ་རེད་ཟེར་ཡོད་རེད། Аа, дон утгаас одоо бусдаар хоосорсон гэж байгаа тэр нь зохицоос одоо тусдаа бие гэсэн тийм одоо бүрдсэн тийм зүйл одоо үгүй юм аа гэдэг. བདག་ཞིག་རང་དབང་ཞིག་གི་བདག་ཟེར་ཞིག་རྟག་པ་ཡིན་པ་གཅིག་པུ་ཡིན་པ་དེ་ནས་ཡང་དེ་ནས་རང་དབང་ཡིན་པ་དེ་འདྲ་ཞིག་ཁས་ལེན་དུས་ད་དེ་ཡོད་མ་རེད་ཟེར་དགོས། Аа, дагжаа арван там буюу тэр нь мөнх хэрнээсээ өөрөө эрх чөлөөтэй тэгээд төрөлхтөн тийм эзэн одоо бие гэж одоо байхгүй юм аа гэж. བདག་མེད་པ་ཟེར་ནི་རང་རྐྱ་ཐུབ་པའི་རྫས་ཡོད་ཀྱི་བདག་གིས་སྟོང་པ་ཟེར་ད་ཕུང་པོ་ནི་ངོ་བོ་ཉིད་ཀྱིས་སྟོང་པ་ཟེར་ད་ཕུང་པོ་སྟེང་ལ་བཞག་གང་ཟག་གི་མཚན་གཞི་དེ་ཕུང་པོ་གཞི་ལ་བཞག་ནས་ད་དེ་འདྲའི་ཞིག་གི་རང་རྐྱ་བ་ཞིག་ཡོད་མ་རེད་ཟེར་ལབ་དེ་རེད་བ། Аа, тэгэхээр аранчид заяжийн тонгон гэж байгаа тэр нь өөрийн үндсэн бүтсэн хэсгээс одоо бүтснээс хоосорсон гэж байгаа тэр нь зохицын одоо бодгалын одоо болдог зүйлдээ одоо таливаад тэрнээс одоо тусад нь бие гэж одоо тийм үзэгдэхүүн одоо байхгүй юм аа гэж. གྲུབ་མཐའ་སོ་སོ་སོ་སོ་གི་བདག་གི་མཚན་ཉིད་དང་མཚན་གཞི་མི་འདྲ་མི་འདྲ་མི་འདྲ་ཡོད་རེད། За, тэгэхээр тогтсон таалал бүхний одоо өөр өөрийнх нь ялгаагаараа өөр өөрснийх нь төрөлхтөн бие гэж байгаа зүйлийг тодорхойлж байгаа тодорхойлолт нь одоо ийм ондоо юм өөрийн болдог одоо зүйлийг таливж байгаа тэр нь ч бас тус тусдаа юм аа. དཔེར་ན་བྱེ་བྲག་སྨྲ་བ་དང་ད་གཞན་སྟོང་གཉིས་ཀྱི་གྲུབ་མཐའ་འོག་མའི་གཞན་སྟོང་གཉིས་ཀྱི་གང་ཟག་གི་གང་ཟག་ཟེར་ཡག་དེ་གང་ཟག་གི་ཕུང་པོ་ལ་བཞག་སྟེ་ཡོད་རེད་བ། За, тэгэхээр གཞི་དེ дөрвөн тогтсон тааллын хоёр одоо эхний хоёр тогтсон таалал хоёр доод одоо хоёр тогтсон таалал дээр нь бодгал одоо болдог зүйлийг бодгалын одоо зохицтой одоо таван зохицын одоо бодгал гэж одоо тавьж байгаа юм аа. བདག་གི་མཚན་གཞི. Одоо бодгалын одоо болдог даг буюу бие гэж одоо зүйлийн одоо бодит болж байгаа зүйлийг. ཕུང་ཇི་ལྟར་ཡང་དག་ཚོགས་རྣམས་ལ་བརྟེན་ནས་ཤིང་རྟ་བཏགས་པ་ལྟར་ཟེར། ཡན་ལག་ཚོགས་པ་ལ་བརྟེན་ནས་ཤིང་རྟ་སྣང་བ་ནང་བཞིན་དེ་ག་ནང་བཞིན་ཕུང་པོ་ཚོགས་པ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་གང་ཟག་བཏགས་བཞག་རེད། Тэгэхээр тэр нөгөө тэрэг гэж байгаа зүйл нь арал хийгээ дугуй тэргүүтэй бүрдлээс одоо хамаарат тэрэг гэж одоо нэрлэж байгаа шиг таван зохицоос одоо бүрдэл дээрээс нь тэр нь одоо бодгал буюу гансаг гэж одоо хэлж байгаа юм аа. གང་ཟག་ཟེར་ང་ཟེར་ནི་ག་པར་རེད་ཟེར་ན་ངའི་ཕུང་པོ་འདི་འདི་ལ་འཛུགས་འཛུགས་དགོས་རེད་བ། За, одоо гансаг буюу бодгал гээд одоо тэгэнгүүт би гэдэг нь хаа байна гэх тэгэхээр бид нар одоо зохиц руугаа л би зохиц руугаа л би энд байна гэж одоо хэлнэ. དེ་ཡོང་གི་འདུག་དེ་འགྲོ་གི་འདུག་ཟེར་ནས་ཕུང་པོ་ལ་འཛུགས་འཛུགས За, одоо тэр одоо дорж тэнд явж байна, энэ ирж байна гэж хэлж байгаа тэр нь тэр хүний дүрс зохицыг одоо хараад тэгж одоо хэлж байгаа юм аа. ཕུང་པོ་ལ་བཏགས་པ་རེད་མ་གཏོགས་ཕུང་པོ་ལས་ལོགས་སུ་ང་ཟེར་གྱི་ཡོད་མ་རེད་ཟེར། Аа, дүрс зохицыг одоо түшиглэн тэр хүнийг би гэж одоо нэрийдэж байгаа болохоос тэр дүрс зохицоос нь одоо зохицоос нь одоо тусдаагаар би гэж одоо тодорхойлохгүй байна гэж. ཐ་སྙད་བཏགས་པའི་བཏགས་དོན་བཙལ་བའི་ཚེ་ན་ཁོ་གང་ཟག་འདི་རེད་ཟེར་ཏེ་རྙེད་དགོས་ཡོད་ར་ཁོ་དོན་དག་གོ། Аа, тэгэхээр доод тогтсон тааллын одоо ёсоор шинжилээ судлаад одоо баригдахууны үйлдсэн дээр би гэж байгаа зүйл нь энэ юм аа гэж тодорхойлсон зүйлийг бол би болгох гээд байна. བྱས་ཕུང་པོ་ལས་ལོགས་སུ་མེད་པ་ཡིན་ཙང་ཕུང་པོ་ལས་ལོགས་སུ་གྲུབ་པའི་ད་སྟོང་པ་རེད། Аа, тэгэхээр одоо таван རང་རྐྱ་ཐུབ་པ་ཟེར་དུས་ཕུང་པོ་ལ་ཕུང་པོ་ལས་ལོགས་སུ་ང་ཟེར་བའི་ཚུགས་ཐུབ་ཁོ་རང་རང་དབང་མ་གྲུབ་དུས་ཀྱི་ཅིག་གིས་སྟོང་པ་རེད། Аа, өөрийн одоо үндсэндээ одоо бүтсний эрхээрээ одоо бүтснээс одоо хоосорсон гэж байгаа тэр нь бол зохицоос одоо тусдаа би гээд төрлөгдөн болдог би болсон тийм зүйл л одоо байхгүй юм аа гэж. དཔེར་ན་ཁྱེད་རང་ཚོ་ཁྱེད་རང་ག་པར་རེད་ཟེར་ན་ང་འདིར་ཡོད་ཟེར་ཁོ་འདི་རེད་ཟེར་ལབ་དགོས་རེད་བ་དེ་ཁྱེད་རང་འདི་བསམ་སྟངས་ནས་འོ་རེད། Тэгэхээр та бүхэн одоо бодоод үзээрэй. Та нар хаа байна вэ гэдээ асуухаар би энд байна, тэр энд байна гэж өөр өөрийнхөө одоо дүрс зохицоороо л одоо нэрлэж хэлнэ шүү дээ. ངའི་ཕུང་པོ་དེ་ལོགས་སུ་ང་ཟེར་ཡོད་མ་རེད་ལབ་དགོས་རེད། Аа, тэгэхээр миний бие зохицоос одоо тусдаа би гэсэн тийм бие даасан зүйл бол байхгүй гэж л хэлнэ. Оо тэ. ལོགས་སུ་གྲུབ་པའི་སྟོང་པ་དེ་ལ་གང་ཟག་གི་བདག་མེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད། Тэгэхээр одоо бие байдгалын бие үгүй гэж байгаа тэр нь бол өөрийн бие зохицоос одоо тусдаа өөрөө бие даагаад бүтдсэн тийм зүйлээс хагацсан учраас བདག་མེད་པ буюу бие үгүй гэж одоо хэлж байгаа юм аа. དེ་གི་ལྡོག་ཕྱོགས་གང་ཟག་བདག་ཏུ་གྲུབ་པ་འཛིན་ཚུལ་དེ་ག་རེ་རེད་ཟེར་ན། За тэрний одоо эсрэг тал болох одоо бодь галын биеэр одоо би байна гэж одоо барьж байгаа үзэл нь ямар байдал вэ гэсэн үг гэхээр གང་ཟག་ཟེར་ཡག་དེ་ཨང་སྒྱུར་བ་པོ་དང་ཕུང་པོ་ཟེར་ན་ཨང་བསྒྱུར་བྱ་ལྟ་བུ། གཡོག་དང་འཁོར་ནང་བཞིན། རྗེས་འཁོར་ནང་བཞིན། За тэрийг тэгж барихдаа болонгуут бол бодь гал гэдэг зүйл нь өөрөө эзэн. А зохиц гэж байгаа зүйл нь тэрний хор нөхөрсөлт буюу нөхөрсөлт мэт тэрний ажилтан юм шиг энэ байдлаар одоо үзэж байна гэж. Тэ тийм འཛིན་པ་དེ་ང་རང་ཚོ་རྒྱུད་ལ་ཡོད་རེད། Тэрийг тэгж барьдаг одоо бодлоо баригдах юм бол бидний үндсэнд одоо байгаамаа гэж. ཁྱེད་རང་ག་པར་ཡོད་ཟེར་ང་འདིར་ཡོད་ང་འདིར་བསྡད་བཞག་ཡོད་ཟེར་ང་ཟེར་དེ་ཕུང་པོ་ལ་བརྟེན་ནས་བཞག་གི་ཡོད་རེད། За чи хаана байна гэнгүүт би энд байна. Би энд сууж байна гэж хэлж байгаа маань бидний бие зохицоо түшиглэн өөрийгөө энд байна гэж тодорхойлж байна. ཕུང་པོ་ལས་ལོགས་སུ་ང་མེད་ཕུང་པོ་འདི་ཉིད་ང་ཡིན་ལབ་དགོས За одоо бие зохицоос одоо тусдаа би гэж байхгүй бие зохиц нь өөрөө би юм л гэж хэлж байна. ཡིན་ན་ཡང་ད་ཁྱེད་རང་དེ་ཏེ་སི་ཕུང་ལོ་དེ་རྒན་གོག་ཆགས་བཞག་འདུག་ཁྱོད་རང་གི་ལུས་པོ་དེ་བརྗེ་པོ་ལོག་གི་ཡིན་པས་བོད་ཀྱི་སྨན་ཁང་ནང་བརྗེ་པོ་ལོག་ཉེན་འདུག་ཟེར་ན་ཨ་ག་པར་འདུག་ང་བརྗེ་པོ་ལོག་གི་ཡིན་འགྲོ་སོང་ག་རེ་གཏོང་གི་ཡིན་ལབ་གི་ཡོད་རེད་བ། За тэгэхээр та одоо нэлээн хөдөлцөн одоо байна. Наа бие зохицоо одоо солих уу? Тэнд эмнэлэгт наад бие зохицыг чинь одоо сольж шүү дээ гэд хэлэх юм бол өө тийм одоо сольж байгаа газар хаа байна? Би энд оройтцон энэ зүйлээ сольж болдог солиулчихъя гэж л хэлнэ штэ. гэж. ང་ཟེར་དེ་ཕུང་པོ་ལས་ལོགས་སུ་ཕར་བརྗེ་པོ་ལོག་ཡ་ཡོད་པའི་བཟོ་ཅིག་འཛིན་སོང་ང། За тэгээд тэр үед юу гэж одоо бодож байна гэхээр би гэдэг зүйл нь нөгөө би гээд байсан бие зохицоосоо одоо тусдаа байгаагаар гаргаад ирээд нөгөө бие зохицоо болонгуут солигдохуун сольж болдог юм шигээр барьчихлаа гэж. Тэгээ 나 이 희바 나 이때는 제기 yin ལབ་གི. За тэрэн шиг оюун ухаанаа ч гэсэн тэгж солих уу гэнгүүт өө доройтсон юм чинь сольчихъё л гэнэ. ང་ང་གཉིས་བརྗེ་པོ་ལོག་ཡ་ཟེར তে юм мэн ཟེར་བ Тэгэхээр хоёулаа хоорондоо сольчих уу гэхээр бол а тэр бол байхгүй гэнэ гэж. བྱས་ཙང་ད་ག་བྱས་སོང་ང་བཞག་ལ་དེ་ཕུང་པོ་འདི་བཞག་གི་ཡོད་རེད། ཁྱེད་རང་ཕུང་པོ་འདི་ཕར་བརྗེ་པོ་ལོག་ཡ་ཡིན་ལབ་དུས་སོ་སོ་དེ་སོ་སོ་ཕུང་པོ་དེ་ཁ་ཁ་འཛིན་འགྲོ་འདུག Аа тэгэхээр би хаана байна вэ? Чи хаана байна вэ гэнгүүт өөрийгөө бие зохиц дээр би байна гэж нэрлэчхээд харин тэрийгээ солих юм уу гэж тэгэнгүүт шал бие зохицоосоо өөрөөр би гээд одоо тусад нь нэг зүйл гаргаад ирлээ гэж. ད་ནི་བརྗེ་པོ་ལོག་གི་ཡིན་ན་ཁྱེད་རང་འདི་བཞག་ཕུང་པོ་དེ་ཕར་བཞག་ཟེར་ན་ཡང་ཕུང་པོ་མ་ཐུབ་པ་བཞག་རག་གི་མ་རེད་པ། За тэгээд солих уу гэх тэгэхээр за тэгвэл солиё. Тэгвэл зохицоо одоо тусад нь тавиад өөрийгөө одоо би гээд байгаагаа тусад нь тавиа гэнгүүт бие зохицоосоо би гээд тусдаа зүйл бас олдохгүй гэж. 그 Энэ нь бодит байдал дээр яг энэ. ཡང་འཛིན་འོང་དུས་ཁ་ཁ་འཛིན་འགྲོ་འདུག་བ. Тэгэхдээ бид өөр өөрснийхөө оюунаараа нөгөө зүйлээ барихдаа бол бие зохицоосоо одоо тусдаа юм шигээр барьж байна. བྱས་ཙང་ཕུང་པོ་ལ་མ་ཐུབ་པ་ང་ཟེར་ཞིག་ཚུགས་ཐུབ་རང་རང་རྐྱ་བ་འཛིན་འོང་དུས་དེ་ལ་བརྟེན་པའི་དེ་ནི་ཆགས་སོགས་འདོད་ཆགས་ཞེ་སྡང་ཉོན་མོངས་ནི་སྐྱེ་འོང་གི་ཡོད་རེད་ཟེར། За тэгэхээр бие зохицоос одоо тусдаа өөрөө бие даагаад одоо үүсгэсэн би гэж одоо бодоод ирэнгүүт тэрнээс нь одоо түшиглээд уур шунал тэргүүтээ одоо оюунууд одоо үүсэж байгаа юм аа гэж. 다 སུམ་ཙམ་པའི་ག་ལ་ཟེར་ན. За харин сэтгэл төдийгтний ёсоор бол одоо юу гэж үзэх вэ гэхээр གང་ཟག་གི་མཚན་གཞི་ཟེར་ཕུང་པོ་ལ་བཞག་མ་རེད. За бодь галын одоо бодь гал болдог зүйлээ тодорхойлоо гэдэг бол тэрийгээ бодь галын одоо юуг зохицыг нь бол одоо тавихгүй гэж. ཕུང་པོ་བཞག་མ་རེད་ད་ཕུང་པོ་ཟེར་ཡ་དེ་མི་རྟག་པ་རེད་ཤག་ཁོ་འཇིག་འགྲོ་ཡ་འདུག་སྐྱེ་བ་འདི་ནས་ཕྱི་མ་འགྲོ་དགོས་རེད་ལས་ཀྱི་ལས་འབྲས་ལ་ཆུད་མི་ཟ་བ་བྱེད་དགོས་རེད་དེ་ཡིན་ཙང་ཀུན་གཞིའི་རྣམ་ཤེས་ཟེར་ཡ་རྣམ་ཤེས་བརྟན་པོ་ཞིག་དམིགས་བསལ་བཟོ་ནས་གང་ཟག་གི་མཚན་གཞི་དེ་ཡིན་ཟེར་གྱི་ཡོད། За тэгэхээр тэр сэтгэл төдийтний одоо ёсоор бол бодь галын одоо тэр зохиц гэдэг зүйл нь бодь галын одоо бие гэдэг зүйл нь бол төрлөөс одоо төрөлд дамжиж зүйлийг одоо амсдаг тийм зүйл одоо байх хэрэгтэй. Тэр нь бол одоо энэ зохиц маань бол бодь галын тэрийг тэгж амсаж чаддаг мөнхийн зүйл одоо болж чадахгүй юм аа. Энэ мөнхөсийн одоо зүйл юм аа. Тийм учраас тусдаа гүшийн намший гэж одоо нэрлэсэн тийм тодорхойлтыг одоо тавьж байгаа юм аа гэж. རང་རྒྱུད་པའི་གི་དབུ་མ་ལ་རང་རྒྱུད་པའི་འདིའི་གི་རྣམ་པར་ཤེས་པ་དེ་ནི་བདག་གང་ཟག་མཚན་གཞི་བཞག་འགྲོ་རེད། За одоо төв үзэл рүү одоо ороод ирэхээр өөрийн үзсэн одоо үзэлд ороод ирэхээр бол бодгал одоо болдог зүйл нь тэр бодгалын одоо сэтгэлээс одоо ижи намбар шиг сэтгэлийн одоо тийм зүйлийг одоо тавина гэж. སྐྱེ་བ་སྔ་མ་དེ་འདི་དང་ཕྱི་མ་ཡིད་ཀྱི་རྣམ་ཤེས་དེ་འགྲོ་དགོས་རེད་གང་ཟག་རེད། Энэ төрлөөс дараа төрөл рүү, дараа төрлөөс энэ түрүү төрлөөс энэ төрөл рүү ирдэг тэр сэтгэлийн одоо оюун ухааныг одоо тавина гэж. ད་ཐལ་འགྱུར་བས་ཕུང་པོ་ལ་བརྟེན་ནས་བཏགས་ཙམ་ཞིག। За одоо бүр одоо дээд одоо үзэл болох хэтрүүлэн одоо баригч одоо үзэл дээр төв үзэл дээр бол тэр нэрийдсэн төдийхөн гэж. Одоо мэнг ཙам ཞིག. Нэрийдсэн төдийхөн байдлаар нь тавина. ད་ཁ་ཁ་འགྲོ་གི་ཡོད་ད. Тэр нь одоо доод талаасаа дээш дээшээгээ улам л нарийсаад байгаа маа гэж. བདག་གི་མཚན་གཞི་མི་འདྲ་ས་མི་འདྲ་གང་ཟག་གི་མཚན་གཞི་མི་འདྲ་ས་མི་འདྲ་ཆགས་འགྲོ་འདུག་བ། Бодгал одоо болоод байгаа зүйлээ тус тусын одоо тийм онцлог онцлогоор нь одоо тавьж байна гэж. དེ་དང་བུདྡྷ་ག་ཟེར་ཡ་ཁྱེད་རང་ཚོ་ག་འདྲ་ཞིག་བསམ་བློ་འཁོར་དགོས་ང་ཞེ་དྲག་ཡིད་ཆེས་ཀྱི་མི་འདུག་ད་ཟེར། За бодгал гээд одоо гансаг гээд тэгэнгүүт бодгал гээд одоо хэлэхээр та нар яг яаж ойлгож авч байгаа болоо гэдэг дээр бол би сайн итгэхгүй байгаа. ཁྱེད་རང་ཚོ་དེ་ཅིག་དུད་འགྲོ་སེམས་ཅན་དེ་ཚོ་བུདྡྷ་ག་རེད་དམ་མ་རེད། За одоо тэгэхээр та бүгдийн одоо бодгал гэж одоо хэлж байгаа дотор энэ хэлэгдэж одоо бодож байгаа зүйл маань энэ адгуус амьтан маань бодгал мөн үү биш үү гэж. རེད་ཟེར་གི་རེད་བ། Мөн гэх үү биш гэх үү гэнэ. бурган багш བུདྡྷ་ག་རེད་དམ་མ་རེད། За бурхан багш өөрөө бодгал мөн үү биш үү гэнэ. 아. 다 བུདྡྷ་ག་ཟེར་ནི་ག་རེ་ལབ་དགོས་རེད། За тэгэхээр бодгал гэдэг зүйл маань ямар зүйлийг одоо хэлж байна гэж бодож байна? Сэм юу? сэм юу сэмжээ. 어, 다 དེ་ནི་ཚུ་ཡག་པོ་ཞིག་ཧ་གོ་གི་འདུག་བ། За тэгэхээр энийг одоо жоохон сайн мэдж байх нь бас хэрэгтэй маа. ད་མདོ་སྡེ་པ་དང་གྲུབ་མཐའ་འོག་མའི་སྐབས་ལ। За тэгэхээр доод одоо тогтсон талга болох ялган одоо өгүүлэгч болон судрыг одоо дагагчийн ёсоор бол གང་ཟག་གི་བདག་ཏུ་མ་གྲུབ་པ་རེད་མ་གཏོགས་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཁྱོད་ཁས་ལེན་གྱི་ཡོད་མ་རེད་ཆོས་ཀྱི་བདག་ཏུ་གྲུབ་པ་རེད། དེ་མ་གྲུབ་པ་རེད། རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་གྲུབ་པ་རེད། གང་ཟག་བདག་ཏུ་གྲུབ་ཡོད་མ་རེད། ཕུང་པོ་ལོགས་སུ་ཕྱི་རོལ་པའི་འདོད་པ་ནང་བཞིན་དེ་འདྲ་ཅིག་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད་མ་གཏོགས། གཞན་ད་ལྟ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཁས་ལེན་གྱི་མ་རེད། བདེན་པར་གྲུབ་པ་རེད་ལབ་གི་རེད་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་རེད་ལབ་གི་རེད་ད་ཟེར། За тэгэхээр тэр судрыг одоо дагагчийн одоо ёсоор бол бодгалыг л өөрөө зохицоос одоо тусдаа тэрсүүдийн одоо үзээд байгаа шиг би гэдэг одоо биегээр одоо бүтцэн зүйл байхгүй гэж л одоо үзэх болохоос юмс бүхэн хоосон гэдгийг бол одоо хүлээн зөвшөөрөхгүй. Харин эсрэгээрээ юмс бүхэн байгаа мөнх гэдгээр одоо байгаа гэдгээр одоо хүлээн зөвшөөрнө. བདེན་པར་གྲུབ་པ་རེད۔ Үнэнээсээ одоо бүтсэн. Тэгэхээр бидэнд харагдаад байгаа шигээ харагдаж байгаа бүх зүйл маань харагдаж байгаа шигээ оршиж байгаа гэж тэр тогтсон тал дээр бол өөрийнхөө мөн чанараасаа одоо бүтцэн гэж. Өөрийнхөө мөн чанараас одоо байхгүй бол байхгүй гэж одоо үзэх болно. За тэгээд дээшлээд одоо дээд тогтсон тал руу одоо ороод ирэхээрээ за сэтгэл төдийтний одоо ёсоор бол Тэгэхээр одоо оюун ухаан гэдэг зүйл маань бол үнэнээс одоо бүтсэн гэж. За тэгсэн байж дүрс тэргүүтээ одоо зүйл маань харагдаж байгаа шиг оршоогүй гэж. 가 За тэгэхээр одоо дүрсөөрөө сайн муухай гэж байгаа хэлэгдэх тэр маань өөрийн харагдаж байгаа шиг яг одоо өөрөөсөө одоо бүтцэн байх юм бол ямар ч одоо бодгал одоо түүнийг одоо харсан сайн бол сайн чигээр нь бүгдээрээ харах хэрэгтэй, муу бол муу чигээр нь л бүгдээрээ яг ижилхэн харах хэрэгтэй гэж үзэж байгаа юм аа. За тэгсэн тэр нь бол тийм биш байна гэж. За жишээлбэл би энийг одоо зүйлийг хамгийн сайхан байна гэж одоо харахад өөр нэгэн хүн энийг хамгийн муухай байна гэж одоо харж байна гэж. 다 추 수 탐시 낭기 희비게 박사 세톱을 때는 중화를 Тэгэхээр одоо 낭기 희비게 박사할 때는 좀 여러 말도 གཟུགས་སོགས་ཁོ་རང་ལ་སོགས་པ་སྣང་བ་ནང་བཞིན་ཡོད་མ་རེད་ལབ་དུས་གང་ཟག་བདག་ཏུ་གྲུབ་པ་མ་ཟད་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཟེར་ཡག་དེ་ཤེས་ཡོང་གི་ཡོད་རེད། За, тэгэхээр тэр сэтгэл төдийдний одоо ёсоор дүрстэй зүйл маань үнэхээр одоо өөрийнхөө зүгээс одоо бүтсэн, одоо бүтээгүй гэж одоо үзэж байгаа тэр нь оюун ухааны авьяасын зүйлээр одоо өдөгдөж одоо бүтсэн гэж байгаа учраас сэтгэл төдийдний ёсоор бол юмс бүхэн хоосон гэдэг бий болж байгаа юм аа. юмс бүх ཟེར་ཡག་མི་འདུག. 저 ཤེས་པ་དེ་སླེབས་འདུག་གི་རེད་པ་ལ་སོགས་ལ. Аа, дүрс тэргүүтэн одоо хоосон гэж бол одоо үзэж байгаа юм аа гэж. юмс бүх ཟེར་ན་ཤེས་པ་དེ་ནི་ཡུམ་ཆོས་རེད་པ. Аа, лээ лээ. Юмс бүхэн гэдэг бол нөгөө оюун ухаан нь өөрөө юмс одоо болж байгаа учраас тэрийг бас хүлээн зөвшөөрч чадахгүй байна. ཤེས་པ་བདེན་པ་གྲུབ་པ་རེད. Оюун ухаан нь өөрөө үнэнээс бүтсэн гэж үзэж байгаа. ཡིན་ན་ཡང་ཕྱི་གི་གཟུགས་ལ་སོགས་ནང་ཤེས་པའི་བག་ཆགས་སད་སྟོབས་ལ་བརྟེན་ནས་ནི་བཟང་བ་དང་ངན་པའི་རྣམ་པར་ཤར་དགོས་རེད་མ་གཏོགས་ཁོ་རང་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་ཡོད་མ་རེད། ལབ་དུས་ཨ་ནི་གང་ཟག་བདག་ཏུ་མ་གྲུབ་མ་ཟད་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཟེར་གཏན་ལ་ཕབ་དགོས་ཡོད་རེད་བ། За, тэгэхээр тэр нь дүрс тэргүүтэн одоо зүйл нь өөрийн зүгээсээ харагдаж байгаа шиг одоо орших юм л тэр нь өөрийн зүгээсээ үнэнээс одоо бүтсэн одоо болно. Тэр бол өөрийн зүгээсээ харагдаж байгаа шиг одоо оршоогүй, харагдаж байгаа юм шиг сайн муу гэж барьж байгаа тэр нь оюун ухааны авьяасаас нь одоо шалтгаалan тэр нь сайн муу гэж одоо барьж байгаа юм аа. Тэгэхээр тэр нь одоо дүрс тэргүүтэн зүйл нь номын одоо ёсны хоосон гэдэгт бол одоо болох юм аа гэж байгаа юм. སེམས་ཙམ་པའི་ལྟ་བའི་སྒང་ལ་དེ་ལྟ་བ་ཕྲ་ཉིད་དང་སླེབས་ཚར། За, тэгэхээр сэтгэл төдийтний одоо үзэл дээр үзлийн одоо байдал нь маш ихэд нарийсчиж байгаа юм аа. ད་དབུ་མ་རང་རྒྱུད་པའི་སྐབས་ལ. За, тэгэхээр төв үзэлтийн одоо ёсон дотор өөрийн одоо үндсийг одоо үзэгчийн одоо үйл дээр бол སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད། За, Ума арамжидва гэдгийн одоо ёсоор болонгуут харагдж байгаа үзэгдэж байгаа бүхэн үнэнээс одоо бүтснээр хоосорсон гэж байгаа. Энэ རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་རང་ངོ་ནས་གྲུབ་ཀྱི་ཡོད་རེད་ཟེར་མ་གཏོགས་བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཟེར། А үнэнээсээ бүтээгүй хэрнээсээ өөрийн үндсээ ар дэмбэр мадвана བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་གྲུབ་ཀྱི་རེད། རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས. རང་ངོ་ནས་གྲུབ་ཁོ་ངོ་བོ་སྒོ་ནས་གྲུབ་ཀྱི་རེད. Аа, өөрийнхөө мөн чанараасаа бол одоо бүтсэн гэж хэлж байгаа. Үнэнээсээ бүтсэн байхгүй хэрнээсээ өөрийн мөн чанараасаа одоо байгаа гэж. ག་རེ་ཡིན་ཟེར་ན་བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཟེར་དུས་ག་རེ་ཟེར་བློ་གནོད་མེད་ལ་སྣང་བའི་དབང་གིས་བཞག་པ་མ་ཡིན་པ་ཡུལ་རང་གི་ཐུན་མོང་མ་ཡིན་པ་གྲུབ་སོང་ན་ནང་གི་ཤེས་པ་ལ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པར་མ་འཁྲུལ་པའི་ཤར་བའི་ད་དེ་ཚོ་རྩ་བ་མགོ་ཚུགས་མ་རེད། ག་རེ་ནང་གི་ཤེས་པ་ལ་མ་ཐུག་པ་ཡུལ་ཁོ་རང་ཐུན་མོང་མ་ཡིན་ཁོ་རང་གཅིག་པུ་ངོ་ནས་གྲུབ་པ་ཡིན་ན་བདེན་པར་གྲུབ་ཟེར་གྱི་རེད། དེ་ཡོད་མ་རེད། ནང་གི་ཤེས་པ་ལ་ལྟོས་ཁོ་རང་ངོ་ནས་གྲུབ་གཉིས་ཚོགས་ལ་བརྟེན་ནས་གྲུབ་ཀྱི་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད། Тэгэхээр ནང་གི་ཤེས་པ་ལ་མ་ཐུག་པ་ཁོ་རང་ཐུན་མོང་མ་ཡིན་པའི་ཁོ་རང་ངོ་རང་གྲུབ་སོང་ན་བདེན་པར་གྲུབ་ཟེར་གྱི་རེད། དེ་ཡོད་མ་རེད། ནང་གི་ཤེས་པ་ལ་ལྟོས་པ་ཁོ་རང་ཡུལ་གྱི་རང་ངོ་ནས་གྲུབ་དགོས་རེད། གཉིས་ཚོགས་ལ་བརྟེན་ནས་ཡོང་དགོས་རེད། ད་དོན་དག་རྡོག་རྡོག་ཤེས་པ་བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་ལབ། За, тэгэхээр одоо тэр арамжидва одоо ёсны одоо зүйлээр бол тэр нь оюун ухаанаас одоо харгалзахгүйгээр өөрийн мөн чанараас одоо бүтсэн гэж байх юм л тэр нь үнэнээсээ бүтсэн гэж одоо хэлнэ гэж байгаа юм. А үнэнээсээ бүтээгүй гэдгийгээ тодорхойлохдоо бол оюун ухааны болон тэрнээс хамааралтайгаар одоо бүтсэнээс гадна өөрийн мөн чанараас өөрөө бүтсэн. Тэгээ тэр нь өөрийн мөн чанараас одоо бүтсэн гэж хэлж байгаа. དཔེར་ན་ཡུལ་དང་ཡུལ་ཤེས་ཐུན་མོང་གིས་གྲུབ་དགོས་རེད་ཟེར་གྱི། Аа, тэгэхээр оногдохуун хийгээ баригдахуун барьж байгаа оюун хийгээд баригдахуун хоёр нь нийтийн одоо байдлаасаа бүтсэн гэж. དཔེར་ན་སྒྱུ་མ་མཁན་གྱིས་རྟ་དང་གླང་པོ་སྤྲུལ་པ་ནང་བཞིན་རེད་ཟེར་གྱི། Жишээлбэл одоо юуны илвэчний тэр нөгөө зан морийг одоо бүтээж байгаа адил гэдэг. དཔེར་ན་ཡུལ་ཤེས་ངོ་ནས་ཕར་སྔགས་རྒྱག་དགོས་རེད་བ། За, тэгэхээр тэрийг илвэчний одоо зүгээсээ цаад хүний нүдийг нөгөө тариндаж одоо эрхэндээ одоо оруулж байгаа. ཡུལ་གྱི་ངོ་ནས་སྤྲུལ་ཡག་གི་རྡོ་ཡིན་ནའི་ཤིང་ཡིན་ནའི་ཁོ་རང་ཞིག་ཡོད་དགོས་རེད་བ། За, тэгэхээр тэр орны зүгээс нь одоо бүтэх нь тэр цаад орон одоо болохоор чулуу байд юм уу, мод байд юм уу, ямар нэгэн зай хэсэг одоо зай хэсэг зүйлүүд одоо хэрэгтэй гэж. ཚོགས་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་ཁོ་རང་ཡོད་པ་གྲུབ་འདུག За, тэр хоёрын хоёулангийн хамтарсан одоо бүрдлээс болж нөгөөх нь байгаа юм шиг одоо харагдаж байгаа юм аа. མདོར་ན་ཤེས་པ་ཡིན་ནའི་གཟུགས་ཡིན་ནའི་ཐམས་ཅད་བདེན་པ་གྲུབ་ཡོད་མ་རེད། Тийм учраас одоо оюун ухаан ч байд юм уу, юмс бүхэн үнэнээс үл одоо бүтээгүй гэж. ཡིན་ན་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་གྲུབ་བསྡད་ཡོད་རེད། Тэгсэн хэрнээсээ өөрийн мөн чанараасаа бол одоо бүтсэн. རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་ཙང་གང་ཟག་གང་དང་གང་གི་གཞི་གང་དང་གང་ནས་བཙལ་ན་འདི་རེད་ཟེར་རག་དགོས་ཡོད་རེད། Тэгээд གང་ཟག་ག་རེ་རེད་ཟེར་ན་ཤེས་པ་དེ་ཡིད་ཀྱི་རྣམ་ཤེས་དེ་གང་ཟག་རེད། Өөрийн одоо мөн чанараас одоо бүтсэн гэж одоо учраас ямар ч одоо будгаль байсан тэр нь эцсийн дүндээ тэр гэж одоо тодорхойлогдох зүйл одоо олдох учраас дотоод сэтгэлийн будгалын одоо сэтгэлийнх нь одоо оюун ухааны тэр будгал юм аа гэж тодорхойлж байгаа ярьж байгаа. ད་ཐལ་འགྱུར་བའི་ཁ་ཐུག་ད་མཐར་ཐུག་གི་ལྟ་བ་དེ་རེད་ད། За хамгийн одоо эцсийн одоо тартаг тэр одоо тогтсон талын одоо үүднээс бол སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་ཐམས་ཅད་བློ་ཡིས་ཕར་བཏགས་ཙམ་རེད་མ་གཏོགས་རང་ངོས་ནས་གྲུབ་པ་རྡུལ་ཙམ་ཡང་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད། Үзэгдэж байгаа хийгээд юмс бүхэн оюуны одоо төдийнхнөөр л одоо томьёолон одоо барих төдий л болохоос өөрийнхөө зүгээс өчүүхэн төдий ч одоо бүтсэн зүйл одоо байхгүй маа гэж. དཔེར་ན Жишээлбэл гэж. ས་རུ་མ་རུབ་དེ་བ. За одоо харвын үрий одоо болж байх үйсэд. ཐག་པ་ཕྲ་བོ་ཞིག. За одоо эрээн одоо олсыг ཕྱི་ལོགས་སྦྲུལ་དང་འདྲ་བ་ཞིག་བཞག་འོང་ན. За тэрийг одоо ороож одоо тавихдаа могой ороолцсон мэт тэр адилаар одоо ороон тавиад гэж. དེ་ལ་མུས་བཏང་བ་ཕ་གི་སྦྲུལ་འདུག་བསམ་པའི་བློ་སྐྱེ་གི་རེད། За тэрийг одоо харын бүрийгээр одоо хүн эрээн олсыг одоо хараад могой байна гэж одоо бодол төрнө. 어 དེ་ལ་བརྟེན་ནས་འཇིགས་སྐྲག་སྐྱེ་གི་རེད། За тэрнээсээ түшиглээ тэр хүнд айдас жихүүд самд төрнө. ཡིན་ན་ཡང་བློ་གིས་ཕར་བཟོ་བ་རེད་མ་གཏོགས་ཐག་པའི་ངོས་ནས་སྦྲུལ་ཆ་ཤས་ག་པར་བཙལ་བ་ནས་རག་ཡ་ཅིག་ཡོད་མ་རེད། За тэгэхээр тэр оюунаараа л одоо тэрийг могой байна гэж эндүүрсэн бодол барьсан л одоо болохоос эрээн олсны зүгээсээ могойны мөн чанарын өчүүхэн зүйл ч одоо байхгүй маа. དཔེ་དེ་ནང་བཞིན Энэ жишээгээр одоо аваад སྣང་ཞིང་སྲིད་པའི་ཆོས་ག་འདྲ་ཅིག་ཡིན་ན་རྟོག་པས་ཕར་བཏགས་པ་ཙམ་རེད་མ་གཏོགས་ཡུལ་ངོས་ནས་གྲུབ་པ་རྡུལ་ཙམ་ཡང་ཡོད་མ་རེད། Харагдаж байгаа хийгээд оршиж байгаа бүх зүйл маань атгагийн үүднээс оюуны үүднээс л нэр томьёолсон төдийхөн л одоо болохоос өөрийн зүгээсээ одоо мөн чанараас өчүүхэн ч одоо бүтсэний төдий зүйл байхгүй маа гэж. 야 피 요 བ་ད་སྣང་གི་འདུག་ཟེར་བ་ཡིན་ན. За хэрвээ тэнд байгаагаар одоо харагдаж байна шүү дээ гэдэг юм л. སྣང་ནི་ཡིན་དགོས་མ་རེད། За харагдаж байх нь заавал тэр байх албагүй гэж. ང་ཚོ་མེ་ལོང་ནང་གི་བྱད་བཞིན་གྱི་གཟུགས་བརྙན་སྣང་གི་རེད། За бид одоо толины тусгалд туссан дүрсийг бид харна гэж. ཕྱི་ནང་ལ་ཟླ་བ་སྣང་གི་རེད. А тэгэхээр саранд одоо усан сарны одоо усан дээр туссан тусгалыг бид нар харна гэж. སྣང་གི་ཡོད་རེད་དེ་སྣང་བ་ནང་བཞིན་དེ་རེད་པས་དེ་མ་རེད། За тэр харагдаж байгаа шигээ тэр дүрс нь өөрөө тэр мөн үү гэвэл тэр биш шүү дээ гэж. дүрс ད་གཟུགས་དེ་རེད་བ་གོ. Тэр ཟླ་བ་མ་རེད. Аа тэр нь одоо сар нь сар биш юм. Тэр толины дүрсэнд харагдаж байгаа хүн нь хүн биш юм аа гэж. 어 저 སྣང་གི་རེད་སྣང་བཞིན་དུ་སྟོང་བ་རེད། སྟོང་བཞིན་དུ་སྣང་དེ་ཡོད། Аа тэгэхээр энэ харагдаж байгаа шиг хоосорсон юм хоосон хэрнээсээ харагдаж байгаа юм аа гэж. 어 དེ་འདྲ་ཞིག་ད་གསུང་གི་ཡོད་རེད་བ. За энэ адилаар одоо ингэж өөр өөрсний туслын тогтсон талынхаа үүднээс тодорхойлон гаргаж байгаа юм. གང་ཟག་གི་མཚན་གཞི་ཟེར་ཕུང་པོ་ལ་བརྟེན་ནས་བཏགས་པའི་ང་ཙམ་དེ་བཞག་རེད་མ་གཏོགས་འདི་རེད་ཟེར་བཙལ་ནས་རག་ཡ་ཡོད་མ་རེད་ཟེར། Тэгэхээр будгалын одоо тодорхойлолт нь болдог зүйл нь тэгэхээр цогцсон дээр одоо дүрсгэлсэн би гэсэн төдийхөн нэрийдсэн тэр зүйлээ л одоо тавих болохоос тэр нь байна гэж одоо бодитоор баригдахаар зүйл бол одоо тодорхойлолт тавьдаггүй. བཙལ་ནས་རག་ཡ་ཡོད་པ་ཡིན་ན. За хэрвээ сайтар шинжилээ тэр зүйл нь олдох юм бол ཨ་ནི་ཐག་པ་ཁྲ་ཁྲ་དེ་ལ་དེ་ནི་བརྟག་དཔྱད་ཞིག་ལོག་པར་བྱེད་དུས་ཨ་ནི་དེའི་སྟེང་ལ་རག་དགོས་རེད་ཁོ་བརྟག་དཔྱད་བྱེད་འོང་དུས་མི་སྲིད་མི་སྲིད་ཨ་ནི་དངོས་གནས་མ་ཡིན་པ་ཤེས་འོང་འདུག་བ། За тэгэхээр хэрвээ тэр зүйл нь тодорхойлоод баригдах зүйл одоо байх юм бол эрээн олсыг могой байна гэж одоо барьсан оюуныг сайтар одоо шинжилээд байхад тэр эрээн олс маань могойны одоо болох хэрэгтэй болно үсттэй. Тэр эрээн олсон дээр могойны өчүүхэн ч төдийн болох зүйлийн боломж байхгүй маа. གྲུབ་མཐའ་འོག་མ་འོག་མའི་ལྟ་བ་ལ་བརྟེན་ནས་གོང་མ་གོང་མའི་གི་དེ་གནས་ཚུལ་དེ་ནི་ག་ལ་རྟོགས་པ་གསལ་ཤེས་ཚད་མཐོ་ནས་མཐོ་ནས་ཡོང་ཐུབ། Тэгэхээр доод тогтсон талаас одоо үзлээс нь одоо түшиглээд дээд тогтсон талын одоо мэдэгдэхүүнийг улам сайн тодорхой болж одоо барих болно гэж. དེ་གོང་མ་འོག་མ་འོག་མའི་ལྟ་བ་ཤེས་ཡག་དང་གོང་མ་གོང་མའི་ལྟ་བ་ཤེས་ཡག་ལ་ཧ་ཅང་གི་དེ་ནི་ཕན་ཐོགས་ཆེན་པོ་ཡོད། Тэгэхээр доод тогтсон талын үзлийг одоо мэдэх нь дээд тогтсон талын одоо үзлийг онохын нөхцөл маш их одоо том нөлөөтэй нөхцөл одоо болж өгнө. གོང་མ་གོང་མའི་ལྟ་བ་ཤེས་པ་ལ་དེ་ནི་འོག་མ་འོག་མའི་ལྟ་བ་དེ་ནི་མཐར་ཐུག་མ་ཡིན་པ་དངོས་ཡོད་གནས་ཚུལ་མ་ཡིན་པ་དེ་ནི་སྐྱོན་མཐོང་དགོས་པ། дээд дээд тогтсон талын үзлийг одоо мэдэн доод доод тогтсон талын тодорхойлсон одоо үзлийг энэ нь үнэн одоо биш байсан юм байна, гэмтэй байсан юм байна гэдгийг ойлгох болно. ཐལ་འགྱུར་བ་གིས་ཟེར་ན་གྲུབ་མཐའ་འོག་མ་བྱེ་མདོ་དང་སེམས་ཙམ་པ་དང་རང་རྒྱུད་པ་ཚང་མ་ཁྱེད་རང་ཚོ་གང་ཟག་མཚན་གཞི་བཞག་པ་དེ་འགྲིག་གི་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད། За одоо Дамжирва буюу одоо төв үзэлтийн одоо дотроо хэт баригчийн одоо ёсоор доод одоо жавраг ба додой Сэнзэмба гэдэг байгаа энэ гурван Умаа аранжид ба энэ дөрвөн одоо үзлийн та нарын одоо бодгол тодорхойлж байгаа тодорхойлолт маань болохгүй байна гэж одоо үзэж байна. ཁ་ཤས་ཀྱིས་ཕུང་པོ་གང་ཟག་ཡིན་ཟེར་གྱི་འདུག་བ། Зарим нь одоо зогцыг бодгал гэж одоо хэлж байна. ཁ་ཤས་ཀྱིས་ཡིད་ཀྱི་རྣམ་པར་ཤེས་པ་དེ། Зарим нь одоо 8 7 одоо нөгөө сэтгэлийн одоо оюун ухааны бодгал гэж одоо хэлж байна. དེ་ཚོ་ཚང་མ་གདགས་གཞི་རེད་མ་གཏོགས། གང་ཟག་བཏགས་པའི་གདགས་གཞི་རེད་མ་གཏོགས་བཏགས་བྱུང་གང་ཟག་དེ་མ་རེད་བ་ཟེར། За тэр нь одоо бодгалыг одоо тодорхойлохын суурь одоо болж байгаа болохоос тодорхойлоод ологдохгүй болсон тэр бодгал нь бол болж чадахгүй байна. གདགས་གཞི་བཏགས་བྱུང་ཐ་དད་རེད་མ་གདགས་གཞི་བཏགས་བྱུང་གཅིག་ལབ་པ་ཡོད་མ་རེད་བ། За тэгэхээр бодгалыг тодорхойлж байгаа одоо зүйл болон тодорхойлоод олох гээд байгаа зүйл нь тус тусдаа болохоос нэг гэж одоо хэлэгдэхгүй юм аа гэж. ཕ་རོལ་ལ་བརྟེན་ནས་ཚུ་རོལ་སུ་ལབ་གི་ཡོད། За бид одоо цаанаас цаад талд нь очихороо наад тал нь гэж одоо хэлдэг гэж. ཕར་ཕར་ཕྱོགས་རི. А одоо баруун талын одоо уулнаас одоо шалтгаалан зүүн талын уул гэж одоо хэлнэ. བྱས་ཙང་ཀ་དེ་འདྲ་ཡིན་དུས་ཅི་ཕ་རི་དང་ཚུ་རི་ཟེར་ཡག་དེ་ཁོ་ཕར་ཕྱོགས་གཅིག་ཡོད་ཚུར་ཕྱོགས་ཤིག་ཡོད་པ་ཡིན་ཕ་རི་ལ་བརྟེན་ནས་ཚུར་རི་བཏགས་ཀྱི་ཡོད་ལ་གཅིག་མ་གཏོགས་མེད་ན་གཅིག་དེ་ལ་ཕ་རི་ཚུ་རི་ལབ་ཡ་མེད་པ། Тэр талын уулаас нь энэ талын уул гэж одоо хэлж байгаа зүйл нь тэр талын уул гэдгээр нь дүшиглээд энэ талын уул гэж нэрлэх болохоос тэр талын уул гэж одоо байхгүй бол энэ талын уул гэж одоо хэлэхгүй. དེ་ལ་བརྟེན་ནས་བཏགས་པ་ན་ཐ་དད་ཡིན་དགོས་འདུག་ག། За тэгэхээр тэрнээс одоо дүшиглээд одоо үүсгэхэд тэр нь тус тусдаа зүйл одоо байх хэрэгтэй байна. ཕུང་པོ་ལ་བརྟེན་ནས་གང་ཟག་བཏགས་པ་ན་ཕུང་པོ་གང་ཟག་གང་ཡིན་དགོས་འདུག་ག། Тэгэхээр бодит зохицоор одоо дүшиглээд бодгосыг одоо тодорхойлоход бодгол зохиц хоёр маань тус тусдаа зүйл байна шүү дээ. རིང་བ་ལ་བརྟེན་ནས་ཐུང་བ་བཏགས་དགོས་དུས་ཐུང་བ་ལ་བརྟེན་ནས་རིང་བ་བཏགས་ཀྱི་ཡོད་རེད་བ། Уртаас одоо дүшиглэн богино гэж хэлж байгаа бол богиноос дүшиглэн урт гэж одоо хэлэх юм аа. བྱས་ཙང་ཐུང་བ་ལ་བརྟེན་ནས་རིང་བ་བཏགས་དགོས་དུས་རིང་བ་ཐུང་བ་གཅིག་ཆགས་ཡོད་མ་རེད་བ། Тэгэхээр одоо уртаар одоо дүшиглэж богино гэж одоо хэлж байгаа бол богино урт хоёр маань нэг болохгүй шүү дээ. ཨོ་ཡ། ད་དེ་འདྲའི་གི་ལྟ་བ་ཐུན་མིན་ཤེས་པ་ལ་ཕན་ཐོགས་ག་རེ་ཡོད་རེད་ཟེར་ན། За ийм олон одоо ийм үзлүүдийг одоо ингэж мэдснээр ямар одоо тустай юм бэ гэхээр དཔེར་ན་གྲུབ་མཐའ་འོག་མ་བྱེ་མདོ་གི་དབང་དུ་བྱས། За одоо доод одоо тогтсон тооллого болох Жаврын буюу одоо ялган өгүүлэгчийн одоо үйлднээс одоо авч үзэхэд. ངས་གི་དེ་འདི་ཕོར་པ་དེ་ངས་ཞིག་ཉོ་བ་ལ། За энэ одоо аягаыг одоо би одоо авахын тухайд ཕྱོགས་ཞིག་ནས་ཡུལ་ཕོར་པ་དེ་དགོས་རེད་བ་ད། Нэг талаасаа цаад орон болох энэ одоо аяга маань одоо байх хэрэгтэй шүү дээ гэж. ཕྱོགས་གཅིག་ནས་ང་ཟེར་ཡང་ངས་ཉོ་གི་ཡིན་ཟེར་ང་དགོས་རེད་བ་བདག་དེ За дараа нь одоо би гэдэг зүйл одоо хэрэгтэй болно. Би авна гэж байгаа учраас би гэдэг зүйл маань хэрэгтэй болж байна. ཕྱོགས་གཅིག་ནས་ཡག་པོ་འདུག་མི་འདུག་དཔེ་ཡག་པོ་འདུག་ཟེར་ཉམས་སུ་མྱོང་བའི་ཤེས་པ་དེ་གསུམ་དགོས་རེད་བ་ད། За тэгэхээр тэрийг сайн муу гэж одоо шинжилдэг амсан мэдэрсэн тэр оюун одоо гавсан хэрэгтэй болж байна. དེ་གསུམ་ལ་བརྟེན་ནས་འདི་ཡག་པོ་འདུག་འདི་ཡག་པོ་མི་འདུག་ཟེར་ཡག་ད་ཡོང་དགོས་རེད། Энэ гурван зүйлийн бүрдлээс одоо шалтгаалan энэ сайн байна, энэ муухай байна гэдэг энэ зүйлийг одоо үүсэж байна. བྱེ་མདོ་གི་སྐབས་ལ་ཡུལ་ཁོ་ན་བདེན་པ་གྲུབ་མ་གྲུབ་སྐད་ཆ་བཤད་གི་ཡོད་མ་རེད་བདེན་པ་གྲུབ་རྐྱང་བྱེད་ཀྱི་ཡོད་རེད། За тэгэхээр одоо Жавраг одоо ёсоор бол энийг одоо үнэнээсээ бүтсэн үгүй юу гэж шинжлэх хэрэггүй. Анханасаа энэнийг үнэнээс бүтсэн гэж одоо үзэж байгаа. 아 ཉམས་སུ་མྱོང་གི་ཤེས་པ་དེ་བདེན་པ་གྲུབ་མ་གྲུབ་དཔྱད་པ་སྐོར་བྱེད་ཀྱི་མ་རེད་བདེན་པ་གྲུབ་པ་གཞི་བཞག་རེད། За тэгэхээр тэрийг одоо шинжээд байгаа оюун ухаан нь өөрөө үнэнээс бүтсэн үү үгүй юу гэж шинжлэхгүйгээр шууд тэрийг үнэнээс бүтсэн гэж одоо үзэж байгаа юм аа. ཡིན་ན་ཡང་ད་ངས་ཀྱི་ཕོར་པ་དམིགས་བསལ་ཡག་ཞེ་པོ་ཞིག་ད་ང་རག་སོང་བསམ་ཡག་གི་ང་ཟེར་ཡག་ཕུང་པོ་ལ་མ་ཐོབ་པའི་རང་རྐྱ་བ་ཅིག་ལ་འཛིན་ནས་དེ་ལ་བརྟེན་ནས་དེ་ཆགས་ཞེན་འཛིན་དགོས་རེད་བ། Тэгэхээр одоо би гэж байгаа тэр нь зохицоос нь одоо ངས་ཀྱི тусдаа དམིགས་བསལ་ཞིག་རག་སོང་བསམ་ཡག। Би одоо тусдаа онцлсон одоо нэгэн зүйлийг одоо олдлоо гэж одоо бодож шунал одоо төрж байгаа тэр нь бол тэр би гэдэг зүйлийг би ཕུང་པོ་ལ་མ་ཐོབ་པའི་རང་རྐྱ་བ་ཅིག। би зохицоос нь тусдаа өөрөөр бүтсэн би гэж. ཨོ་དེ་ལ་དེ་ནས་ངས་ཉོ་ཡིན་བསམ་ཡག་གི་ང་རྒྱལ་སྐྱེ་ཡག་ཆགས་ཞེན་སྐྱེ་ཡག་དེ་ཉོན་མོངས་སྐྱེ་འོང་འདུག་ང། Тэрнээс нь түшиглээд омог төрөх тэргүүтээ нисванасууд одоо үүсэх юм аа гэж. ད་ཡིན་ན་ཡང་འོག་གྲུབ་མཐའ་འོག་མའི་སྐབས་ནས་བཤད་པའི་ཕུང་པོ་ལ་མ་ཐོབ་པའི་རང་རྐྱ་ཞིག་ཡོད་མ་རེད་བསམ་ཡག་གི་དེའི་གནས་ཚུལ་འདི་འདུག་བསམ་མནོ་བཏང་འོང་དུས་ཨ་ནི་ང་ཟེར་ཡ་དེ་མར་ཤུགས་ཆུང་ངེ་འགྲོ་གི་འདུག་བ། དེ་ལ་བརྟེན་ནས་ཤ་སོགས་ཤུགས་ཆུང་ངེ་འགྲོ་གི་ཡོད་རེད། Тэгэхээр би зохицоос одоо тусдаа би гэсэн онцгойсон бүтцийн зүйл одоо байхгүй юм аа гээд одоо бодоод ирэхээр би зохицоос одоо тусдаа би гээд өөрөөсөө бие даагаад бүтсэн тийм зүйл байна гэж үзээд нисванис төрөөд байсан бол тэр нисванисын зүйл нь байхгүй юм аа гээд бодоод ирэхээр төрөх нь хүчин сулрах болно гэж. ད་སེམས་ཙམ་པའི་དེའི་ཁ་ཐུག་ལ། За харин сэтгэл төдийдний одоо үзэл дээр бол ང་ཟེར་རང་རྐྱ་ཐུབ་པ་ཅིག་མེད་པ་ཙམ་དུ་མ་ཟད། За би гээд өөрийн мөн чанараасаа одоо бүтсэн тэр зүйл нь байхгүй төдийлөхнөөр хязгаарлагдахгүй. ཡུལ་གཟུགས་འདི་ཡང་སྣང་བ་ན་ཡོད་མ་རེད་ཟེར་ལབ་འོང་དུས། За тэгэхээр дүрс тэр нь өөрөө харагдаж байгаа шиг байхгүй юм аа гээд үзээд ирэхээр གང་ཟག་སོ་སོ་སོ་སོ་གི་བག་ཆགས་སད་སྟོབས་ལ་བརྟེན་ནས་སྣང་བ་རེད་མ་གཏོགས་འདི་ངས་འདི་ཡག་པོ་ཞེ་པོ་ཞིག་ཡིན་པ་ལབ་འདུག་བ་ཞིག་གཞན་དག་གིས་ཨེ་ཁོ་མཐོང་ཚུལ་ལོགས་ཀ་ཞིག་མཐོང་སོང་ནས་ཨེ་དེ་འགྲིག་གི་ཡོད་མ་རེད་བ། དེ་འདྲའི་བསམ་བློ་འཁོར་ཡོང་དུས་ཨ་ནི་ཡུལ་གཟུགས་ལ་དམིགས་པའི་ཆགས་ཞེན་དེ་ཤུགས་ཆུང་ངེ་འགྲོ་གི་འདུག་བ། Тэгэхээр сэтгэл төдийдний одоо ёс дээр би энийг хамгийн сайн байна гээд одоо барьж байгаа шиг өөр байтугай л одоо тэрийг хараад муу байна гэж одоо барих юм бол дүрсийн харагдаж байгаа байдал дээрээсээ өөрөө энэнээсээ бүтсэн байхгүй гээд үзээд ирэхээр тэр шунал дүрсэнд одоо түшиглэсэн шуналын хүч нь одоо сулрах болно гэж. དབུ་མ་རང་རྒྱུད་སྐབས་སུ་ཡུལ་གཟུགས་པ་ཙམ་དུ་མ་ཟད་ནང་གི་ཤེས་པ་ཡང་བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་ལབ་དུས་དེ་ནི་ཤུགས་ཆུང་ངེ་འགྲོ། За төв үзлийн 17-ийн одоо ёсоор бол дүрс дээр нь өөрийн мөн чанараасаа бүтсэн төдийхнөөр одоо бүтээгүй төдийхнөөр хязгаарлагдахгүй оюун ухаан тэр нь ч өөрийн мөн чанараасаа бүтээгүй гэдэг эдэ зүйлийг үүсээд ирэхээр нөгөө шуналын хүч нь улам сулрах болно. гэж. གཞན་དག་ཡང་བདེན་པར་གྲུབ་མེད་པ་ནི་རང་ངོས་ནས་གྲུབ་སྟེ་ལབ་དུས་ཁོ་ཡུལ་སྟེང་ནས་བལྟས་གྲུབ་སྟེ་ཐུབ་པ་ཐོག་རྡོ་ས་ཞིག་ཡོང་གི་རེད། За тэгэхдээ үнэнээсээ бүтээгүй үнэнээс бүтсэн зүйл байхгүй хэрнээсээ өөрийн мөн чанараасаа одоо бүтсэн ингээд цаад орон дээр нь өөрийн бие даасан зүйл байгаад ирэхээр бас нэг жоохон зүйлүүд одоо байгаад байна. ད་ཐལ་འགྱུར་བའི་ལུགས་ལ་ཡུལ་སྟེང་ནས་གྲུབ་པ་རྡུལ་ཙམ་ཡང་ཡོད་མ་རེད་ལབ་དུས་ཨ་ནི་ཡ་ཅིག་ཆགས་སྡང་སྐྱེ་སའི་གི་དམིགས་པའི་གི་དམིགས་རྟེན་གྱི་མཚན་དམིགས་རྟེན་ཐོག་མ་པར་ཞེན་འགྲོ་ཡ། དེ་ནས་ཡང་ཅིག་ཆགས་པ་སྐྱེ་སའི་ཡུལ་ཁོ་ན་རྩ་བ་ཉིད་ནས་མེད་བསྡད་པ། སྡང་བ་སྐྱེ་སའི་ཡུལ་ཙམ་ཡང་རྩ་བ་ཉིད་ནས་མེད་བསྡད་པ། དེ་འདྲའི་བློ་དེ་ཡང་མཐོང་གོམས་ཡོང་དུས་དེ་ལ་སྐྱེས་པའི་ཆགས་སོགས་ཚང་མ་དེ་ལྡོག་ཐིམ་འགྲོ་གི་ཡོད་རེད། Тэгэхээр түүний үзэл одоо Танжирын хэтрүүлэн одоо үзэгчийн одоо ёсоор бол оюун ухаан барьж байгаа тэр нь өөрийн тэнараас өчүүхэн төдий тоосны төдий өчүүхэн төдий ч одоо байхгүй орон тэр нь ч одоо өөрийн мөн чанараас тоосны төдий өчүүхэн төдий зүйл байхгүй гээд ирэхээр тэр оюуныг одоо сайтар бясалгаад ирэхээр нөгөө нисванисын одоо хүчнүүд нь улам бүр одоо сулрах болно гэж. དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་གྲུབ་མཐའ་སོ་སོ་སོ་སོ་གི་གནས་ཚུལ་དེ་དེ་ཤེས་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད་བ། Тэгэхээр тогтсон тал өөр өөрийнх нь тодорхойлоод байгаа тэр тодорхойлтуудыг сайн одоо мэдэх нь одоо чухал байна. ཞིག་ནང་པའི་གྲུབ་མཐའ་ཙམ་དུ་མ་ཟད་ཕྱི་རོལ་པའི་གི་བདག་དེ་ཚོ་ག་འདྲ་འདོད་གི་མེད་དེ་གལ་ཆེན་པོ་རེད། За тэгэхээр бурхны одоо шашны тогтсон талын одоо дөрвөн тогтсон талын үзлийг мэдсэн төдийхнөөр одоо хязгаарлагдахгүй тэрсүүдийн одоо тогтсон талын үзлээрээ би гэдэг зүйлээ яаж одоо тодорхойлж байна гэдгийг мэдэх нь бас хэрэгтэй байна. ཕྱི་རོལ་པའི་གི་ག་ལབ་དགོས་རེད་བདག་ཏུ་གྲུབ་པ་ཙམ་དུ་མ་ཟད་ཀོ་ཆོས་ཁས་མི་ལེན་མཁན་ཚན་རིག་པའི་གི་གང་ཟག་ག་འདྲ་ཞིག་འདོད་གི་ཡོད་མེད་བདག་ག་འདྲ་ཞིག་འདོད་མེད་དེ་ཡང་ཤེས་དགོས་རེད་བ། За тэгэхээр тэсүүдийн одоо тэр үзлийг одоо би гэдэг байгаа бодол гэдэг одоо би гэж үзээд байгаа тэрийг тодорхойлолт нь ямар юм байсан төдийхнийг мэдэхээс одоо гадна одоо үзлийг одоо шинэ үзлийг одоо хүлээн зөвшөөрдөггүй шинжлэх ухаантан хүний би гээд байгаа зүйлийг ямар зүйлийг одоо хэлж байна, ямар зүйлээр одоо томьёолон тодорхойлж байна гэдгийг мэдэх нь бас чухал юм аа. ཚན་རིག་པས་ཤེས་པ་ཁས་ལེན་གི་མ་རེད་བ་ད། Тэгэхээр шинжлэх ухаантангууд бол оюун ухаан гэдэг зүйлийг хүлээн зөвшөөрдөггүй. ད་ཚང་མ་གི་ཀླད་པའི་གི་རྫས་ལ་བརྟེན་ནས་ཀླད་རྫས་ཀྱི་བཟོ་ཡག་ཁས་ལེན་གི་ཡོད་རེད་བ། Одоо уураг тархины одоо нөхцлөөс одоо хамааран үүсэж байгаа гэж байгаа болохоос оюун ухаан гэдэг одоо зүйлийг бол хүлээн зөвшөөрдөггүй гэж. ཀླད་པ་དང་གང་ཟག་གི་ལོགས་སུ་གི་ཤེས་པ་ཞིག་ཁས་ལེན་གི་ཡོད་མ་རེད། Одоо уураг тархи одоо болон бодолоос одоо тусдаа оюун ухаан гэдэг зүйлийг бол хүлээн зөвшөөрдөггүй шүү дээ. དེ་ཁས་ལེན་མི་འདོད་པ་ཡིན་ད་དེ་ནས་སྐྱེ་བ་ཕྱི་མ་སྔ་མ་འགྲོ་ཟེར་ཡག་དེ་ཤེས་ཡག་དཀའ་ལས་ཁག་པོ། Тэрийг хүлээн зөвшөөрөхгүй байгаа учраас урд төрлөөс дараа төрөл энэ төрөл рүү ирэх, энэ төрлөөс дараа төрөл рүү явах гэдэг зүйлийг тодорхойлоход бэрх болж байгаа юм аа. ཚན་རིག་པས་ཤེས་པ་ཁས་ལེན་གི་ཡོད་མ་རེད། За тэгэхээр шинжлэх ухааны үүднээс одоо оюун ухааныг одоо хүлээн зөвшөөрдөггүй. ཤེས་པ་ཁས་ལེན་གི་ཡོད་མ་རེད་དེ་མྱོང་བ་ནི་ཁས་ལེན་གི་རེད་བ་ད། За тэгэхээр оюун ухааныг одоо хүлээн зөвшөөрөхгүй байгаа хэрнээсээ амсан мэдрэггүйгийн үүднээсээ л одоо хүлээн зөвшөөрч байгаа шүү дээ. མངར་མོ་ཡིན་ན་མངར་མོ་མྱོང་གི་རེད་སྐྱུར་མོ་ཡིན་ན་སྐྱུར་མོ་མྱོང་གི་རེད་བདེ་བ་ཡིན་བདེ་བ་མྱོང་གི་རེད་སྡུག་བསྔལ་སྡུག་བསྔལ་མྱོང་གི་རེད་བ་མྱོང་བ་ནི་ཁས་ལེན་གི་ཡོད་རེད། За тэгэхээр ཤེས་པ་ནི་གལ་སྲིད་ཡོད་མ་རེད་བ. Амсан мэдрэгтэй бол чихэрлэг болохоор нь чихэрлэг гэж мэдэж байна. Гашуун болохоор нь гашуун гэж мэдэж байна. Амгалан үүсэхээр нь амгалан байна гэж мэдэж байна. Зовлон үүсэхээр нь зовлон байна гэж амсаж бол мэдрээд байдаг. Амсаж мэдрээд байгаа тэд нар мэдрэхүйгээ оюун ухаан гэж тодорхойлохгүй томьёолохгүй л байгаа юм аа гэж. 어 དེ་འདྲ་ད་དེ་སོ་གོ་ལ་ཡ་ཅིག་གནས་ཚུལ་ཡ་ཞིབ་ཅིང་ཕྲ་བ་ཞིག་བློ་གཟུ་བོ་གནས་པའི་སྒོ་ནས་དཔྱད་པ་བྱེད་ཡ་གལ་ཆེན་པོ. Тэгэхээр энийг үнэхээр шударга оюуны одоо үүднээс сайтар одоо зөв шинжилж судлах нь бол одоо чухал юм аа гэж. རྣམ་ཤེས་ཕུང་པོ་ལས་ལོགས་སུ་རྣམ་ཤེས་ཁས་ལེན་དེ་སྐྱེ་བ་ཕྱི་མ་ཟེར་ཡག་ཅིག་འདི་འདྲ་ཡོད་ཟེར་ཚན་རིག་པས་རག་གི་ཡོད་མ་རེད་བ། Тэгэхээр одоо зохицоос одоо тусдаа одоо оюун ухаан одоо болсон дараа төрөл рүү одоо явдаг тэр зүйлийг барьж одоо тодорхойлж бол одоо чадаагүй гэж. ཚན་རིག་པས་ཡོད་པ་རག་ཐུབ་ཀྱི་ཡོད་མ་རེད། Одоо байгаа гэдгээр шинжлэх ухаан тодорхойлоогүй. ཚན་རིག་གིས་ཡོད་པ་རག་ཐུབ་ཀྱི་ཡོད་མ་རེད་དེ་མེད་པ་རག་ཡོད་མ་རེད་ད། Бас байгаа гэж тодорхойлж чадахгүй хэрнээсээ байхгүй гэдгийг ч бас тодорхойлж одоо чадаагүй. དེ་ན་བློ་གཟུ་བོ་འདི་རིགས་གནས་པའི་ཚན་རིག་མཁས་པ་དེ་ཚོ་སྐྱེ་བ་ཕྱི་མ་ཡོད་རེད་ལབ་ཐུབ་ཀྱི་ཡོད་མ་རེད་ཡོད་མ་རེད་ལབ་ཀྱི་ཡོད་མ་རེད། За тэгэхээр шударга оюунтан те шинжлэх ухаантан хүмүүсийн одоо хувьд бол байгаа гэж ч одоо хэлдэггүй, байхгүй гэж ч бүр хүлээн зөвшөөрөхгүй гүжирддэггүй юм аа гэж. ཡོད་མ་རེད་ལབ་མི་ཐུབ་པའི་རྒྱུ་མཚན་མེད་པ་དེ་རག་ཡོད་མ་རེད་པ། Байхгүй гэж одоо хэлж чадахгүй байгаагийн шалтгаан нь байхгүй байна гэж одоо мэдэж барьж одоо таних барьж чадаагүй байх шүү дээ. མེད་པ་དང་མ་རྙེད་པ་དེ་ཁ་ཁ་རེད་བ. За байхгүй гэж одоо барих, байхгүй гэж барьж чадаагүй байхын ялгаа чинь бол их шүү дээ гэж. 어 དེ་འདྲའི་དུས་ད་ཚན་རིག་པ་ཐེབས་ཤག་དེ་དེ་འདྲའི་གི་ནི་ཡོད་མ་རེད་ལབ་དགོས་རེད་བ། Харин одоо сайтар одоо шударга бишээр одоо үздэг улсуудын хувьд бол байхгүй гэж шууд хэлдэг. 어 དེ་འདྲའི་དུས་ད་དེ་ཚོ་ང་ཚོ་ཞིབ་ཚགས་པོ་ཞིག་ཅིག་ཕྱི་ནང་གི་གནས་ཚུལ་ཚང་མ་འདུག་གྲུབ་མཐའ་གོང་འོག་གི་གནས་ཚུལ་ཚང་མ་འདུག་ཤེས་ཡོང་དུས་དེ་ནས་སྟོང་ཉིད་ཟེར་ཡག་དེ་གལ་ཆེན་པོ་ཡིན་པ་དེ་ནི་གཞི་ནས་ཧ་གོ་གི་རེད་བ། Тэгэхээр гадаад дотоодын одоо ялгаа болон тогтсон талуудын тус тусын одоо ялгаа болон энийг одоо сайтар шинжилээд судлаа шударга оюунтай байдлаар сайтар шинжилээд ирэх юм бол хоосон чанар гэдэг зүйл нь ямар их одоо ачтай юм бэ? Энэ зүйлийн тус эрдмийн сайтар мэдэх болно гэж. 어 야 다 ངས་འདིར་མར་ཏོག་ཙམ་ཀློག་གི་ཡིན་ད། За энийг одоо үргэлжлүүлээ жоохон хойш нь уншина. བདག་མེད་པའི་དོན་ལ་ཟེར། За одоо би үгүйгийн одоо утганд нь བདག་མེད་ཟེར་ཡག་དེ་མིང་གཅིག་པ་རེད་མ་གཏོགས་དོན་དག་དཔེ་གྲུབ་མཐའ་གོང་འོག་ལ་དཔེ་ཁྱད་པར་ཆེན་པོ་འགྲོ་གི་རེད། Тэгэхээр одоо тогтсон таллуудын нэршил нь нэг болохоос цаад илэрхийлж байгаа одоо утга гэдэг зүйл дээр бол маш их одоо ялгаа гарч байгаа юм аа. གཞན་སྟོང་རྣམ་རིག་དབུ་མའི་གྲུབ་མཐའ་བཞེད་ཟེར་ད་བྱེ་བྲག་སྨྲ་བ་མདོ་སྡེ་པ་རྣམ་རིག་པ་ཟེར་ནི་སེམས་ཙམ་པ་དབུ་མའི་གྲུབ་མཐའ་བཞེད་ཟེར། За одоо энэ дотор дөрвөн тогтсон таллаа одоо гаргаж байгаа маань. Жавар байгаа доод талынх нь дараагийнх нь додойва, намрыва гэдэг нь болонгуут сэтгэл төдийтнийгөө умаава гэдэг дотроо хоёр умын одоо ясаа гаргаж байгаа. Аа энэ дөрвөн ད་ཚང་མས་ཀྱི་ཁས་ལེན་པས། Энэ дөрвөн дөрвүүлээ ялгал үгүйгээр ижилхэн нэрийдэн одоо хүлээн зөвшөөрдөг. གང་ཟག་རང་རྐྱ་ཐུབ་པའི་རྫས་སུ་མེད་པས་གང་ཟག་གི་བདག་མེད། གང་ཟག་རང་རྐྱ་ཐུབ་པའི་རྫས་སུ་མེད་པ་གང་ཟག་བདག་མེད་ཟེར་ཐུབ་མཐའ་བཞི་འདུག་པ་རེད། За тэгэхээр одоо бодит галын одоо үндснээс тодорхой хэсгээс одоо бүтээгүй ганцаг одоо бодит гал үгүй гэдгийг нь бол дөрвүүлээ одоо хүлээн зөвшөөрдөг. ད་དེའི་སྟེང་དུ་སེམས་ཙམ་པ་ནས་བཟུང་སྟེ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་གསུང་གི་ཡོད་རེད། За сэтгэл төдийтний одоо ёсноос эхлэн номын бие үгүй гэдгийг одоо гаргаж ирж байгаа. སེམས་ཙམ་པས་གཟུང་འཛིན་གཉིས་སྟོང་གི་ཆོས་ཀྱི་བདག་མེད་པ་དང་ཟེར་ད་དཔེར་ན་གཟུགས་ལ་ཆ་བཞག་པ་ཡིན་ན་གཟུགས་དང་གཟུགས་འཛིན་ཚད་མ་དེ་རྫས་གཞན་དུ་ཡོད་མ་རེད། རྫས་གཞན་གྱིས་སྟོང་བ་རེད། གཟུགས་དང་གཟུགས་འཛིན་པའི་ཚད་མ་གཉིས་དེ་གཉིས་སུ་འཛིན་ཐ་དད་འཛིན་པ་ཡིན་ན་དེ་འཁྲུལ་པ་རེད། ཚང་མ་ནང་གི་ཤེས་པའི་བག་ཆགས་སད་སྟོབས་ཀྱི་སྟེང་ནས་བྱུང་བ་ཡིན་ན་རྫས་གཅིག་རེད། གཟུགས་དང་གཟུགས་འཛིན་པའི་ཚད་མ་དེ་རྫས་གཞན་དུ་གྲུབ་པས་སྟོང་བ་རེད་ཟེར་ཏེ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་འདོད་པ་རེད། Тэгэхээр сэтгэл төдийтний одоо ёсоор бол төрсийг одоо баригч одоо хоёр нь одоо авьяасаас одоо тус тусдаа гэж одоо үзэх юм л энэ бол одоо өөрөөсөө өмнөөсөө бүтсэн тус тусаас нь хоосорсон гэдэг зүйл нь номын бие үгүй гэж одоо хэлнэ. གཟུགས་དང་ཤ་བཞག་ན. Дүрсээр одоо жишг юм л. ད་སྒྲ་དང་བྱ་སྒྲ་དང་སྒྲ་འཛིན་པའི་ཚད་མ་ལབ། За тэрэн шиг одоо дууг бол одоо дууг хийгээ дууг одоо баригч шалгадаг ухаан. སྒྲ་སྙན་དང་མི་སྙན་ཟེར་ཡག་དེ་སྒྲ་འཛིན་གྱི་ཤེས་པའི་གི་བག་ཆགས་སད་སྟོབས་ལ་བརྟེན་ནས་ཡོང་དགོས་ར་རྫས་གཅིག་བཞག་ལུགས་ཡོད་རེད། Тэгэхээр одоо дууг одоо сонсож байгаа сонсоогүй гэж байгаа зүйл нь сонсож байна гэж барьж байгаа тэр нь сонсож байгаа оюуны авьяасын одоо үүднээс хамаарч сонсож барьж байгаа оюун одоо төрж байгаа юм аа гэж. དབུ་མ་པས་བདེན་གྲུབ་ཀྱིས་སྟོང་པའི་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཞེས་དབུ་མ་པས་བདེན་པར་གྲུབ་པས་སྟོང་པ་དེ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཤེས། За уумын одоо үзэлээр бол өмнөөс бүтээгүйгээр хоосорсон гэдэг зүйл нь номын бие үгүй гээд одоо тодорхойлно гэж байгаа. གྲུབ་མཐའ་གོང་འོག་གི་ལྟ་བའི་གོ་དོན་ལ་གྲུབ་མཐའ་གོང་མ་དང་འོག་མའི་གི་ལྟ་བ་ལྟ་བའི་གི་གོ་དོན་དེ་ལ། За тэгэхээр доод олон дээд тогтсон талын үзлийн одоо утгыг нь ཕྲ་རགས་ཀྱི་ཁྱད་པར་བཤད་ཅིང་ཧ་ཅང་གི་ཕྲ་བ་དང་རགས་པའི་གི་ཁྱད་པར་ཤེས། Нарийн бүдүүний одоо ялгаа бол маш ихээр одоо байгаа маа гэж. འོག་མ་འོག་མའི་འདོད་ཚུལ་ལ་གོ་བ་བཞག་ན་གྲུབ་མཐའ་འོག་མ་འོག་མའི་གི་འདོད་སྟངས་དེ་ཡག་པོ་ཞིག་གོ་བ་ཆགས་པ་ཡིན་ན། За тэгэхээр доод доод тогтсон талуудын одоо зүйлээ сайтар ойлгож одоо авч чадах юм л. གོང་མ་གོང་མའི་ལྟ་བ་གཏིང་ཕྱིན་པ་ངེས་པའི་ཐབས་སུ་འགྲོ་བའི་ཕན་ཐོགས་ཆེན་པོ་དེ་གོང་མ་གོང་མའི་ལྟ་བ་དེ་ཡག་པོ་ཤེས་ཡག་གི་དེ་ཕན་ཐོགས་ཆེན་པོ་ཡོང་གི་རེད། дээд дээд тогтсон талуудыг сайтар мэдэхийн сайн нөхцөл одоо болно гэж. དཔེར་ན་ཟེར། Жишээлбэл ང་ཚོ་ཚན་རིག་པའི་གི་འདོད་སྟངས་དེ་ཡག་པོ་ཞིག་གོ་བ་ཆགས་པ་ཡིན་ན། Шинжлэх ухаантан хүний одоо ойлголтыг зөв сайтар сайн ойлгоод мэдээд одоо авчихад ཆོས་ཀྱི་སྐད་ཆ་དེ་བཤད་ཀྱི་ཡོད་མ་རེད། За номын зүгээс нь бол одоо юмыг яриагүй гэж. དེ་ནི་ཡག་པོ་འཇིག་རྟེན་ནང་པའི་ཆོས་ཀྱི་སྐད་ཆ་དེ་བཤད་ཀྱི་ཡོད་མ་རེད། За одоо дотоодын шашны одоо номын ёсыг бол одоо яриагүй гэж. དེ་ནི་འཇིག་རྟེན་བཀོད་པ་པོ་ཟེར་ཡག་དེ་ཁས་ལེན་ལ་བདེ་པོ་མེད་ཀྱང་ཆགས་འགྲོ་གི་རེད་པ། За одоо ертөнцийн эзэн гэдэг зүйлийг хүлээн зөвшөөрөхдөө ч гэсэн тийм таатай биш байдал үүснэ гэж. 어 དེ་འདྲ་ཡིན་དུས་ཁོ་དེ་ནང་བཞིན་གྱི་གྲུབ་མཐའ་འོག་མ་འོག་མའི་ལྟ་བ་ལ་བརྟེན་ནས་གོང་མ་གོང་མའི་ལྟ་བ་གོ་བ་ཉལ་ཕན་ཐོགས་ཆེན་པོ་ཡོང་གི་རེད་པ། Тэгэхээр энэ адилаар одоо доод доод тогтсон талын үзлийг одоо сайтар таних мэдэж барьж чадсанаараа дээд дээд тогтсон талын үзлийг таньж мэдэхийн арганд одоо их тус болно гэж. ད་འདིར་དབུ་མའི་ལུགས་དང་སྐབས་འདིར་བཤད་ཡག་དེ་དབུ་མའི་ལུགས་ཡིན། За харин энэ үйлсэд гарах гэж байгаа зүйл нь бол төв үзлийн ёс мөн. དེ་ཡང་ཐལ་རང་གཉིས་སུ་དབྱེ་བས་དབུ་མ་དེ་ཡང་ཐལ་འགྱུར་དང་རང་རྒྱུད་པ་གཉིས་ཡོད་རེད། За тэгэхээр төв үзэл дотороо ч гэсэн хоёрт одоо ангилнаа. Нэг нь болонгуут үндэс одоо ранжидва буюу нэг нь танжирва гэж одоо хоёр ангилнаа гэж. ཐལ་འགྱུར་བའི་ལུགས་ཡིན་བརྗོད་རྒྱུ་ཡིན། Тэгэхээр энэ хоёр дотроосоо тэр одоо хэтрүүлэн одоо төв үзлийн одоо ёсоор одоо өгүүлнэ гэж. ཐལ་འགྱུར་བ་ལབ་དུས་ད་མགོན་པོ་ཀླུ་སྒྲུབ་དང་ཨརྱ་དེ་བ་དང་དཔལ་ལྡན་ཟླ་བ་གྲགས་པ་ད་དེ་ཚོ་གི་ལྟ་གྲུབ་དེ་གསུང་གི་ཡོད་ད། За танжирын одоо ёсоор бол Нагаржуны болон Арьян дэв тэргүүтний номлолын одоо үзлийг голчлон барьж одоо өгүүлнэ гэж. འོ་ན་གྲུབ་མཐའི་ཁྱད་པར་འདི་རྣམས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་གསུངས་པ་ཡིན་ནམ། За тэгэхээр གྲུབ་མཐའི་ཁྱད་པར་མི་འདྲ་མི་འདྲ་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་གསུངས་པ་རེད་ག་རེ་རེད་ཟེར་ན། За тогтсон тал тус тусын ялгаа үүнийг бурхан өөрөө зарлигласан юм уу үгүй юм уу гэж. Одоо ཡིན་ལབ་པ་ཡིན་ན། За тэгэхээр бурхан өөрөө зарлигласан юм аа гэж одоо гаргахад. Энэ མདོ་སྡེ་གང་དང་གང་ལ་བརྟེན། За тэгэхээр མདོ་སྡེ་གང་དང་གང་བ་ལས་གསུངས་པ་རེད། Тэгэхээр бурхан өөрөө зарлигласан юм л одоо доо буюу бурханы айлдсан зарлиг аль алинд нь одоо гарч байна гэж. གྲུབ་མཐའ་མཆོག་དམན་དང་གྲུབ་མཐའ་དམའ་བ་དང་གྲུབ་མཐའ་མཐོ་བ་དང། За одоо тогтсон таалал дээд болон доод хоёр нь ཟབ་ཁྱད་ཀྱང་ཟེར་ད་འདི་ཟབ་པ་རེད་འདི་ལས་ཁྱད་པར་དུ་འཕགས་པ་རེད་ཀྱང། За энэ нь одоо гүнзгий болон одоо илүү одоо ялгамжаатай хоёрын ялгаа нь ལུང་ལ་བརྟེན་དགོས་པ་ཡིན་ནམ་ཟེར་ན་ད་སངས་རྒྱས་ཀྱི་ལུང་སོགས་ལ་བརྟེན་ནས་འོ་འདི་ཟབ་པ་རེད་འདི་མཐོ་བ་རེད་ཟེར་ལབ་དགོས་རེད་པས་ཟེར། Энэ нь ишээр шүтэлцэж одоо энэ нь гүнзгий юм, энэ нь одоо улам тодорхой юм гэж одоо хэлэх юм бол དེ་འདྲ་ལབ་པ་ཡིན་ན། Ингэж одоо хэлэх юм бол ད་དྲི་བ་ཞིག་སླེབས་པ་ཡིན་ན་ཟེར། Тэгэхээр ийм асуулт хэрвээ гарч ирвэл гэж байгаа. གྲུབ་མཐའ་བཞིའི་ལྟ་བའི་ཁྱད་པར་ནི་གྲུབ་མཐའ་བཞི་གི་ལྟ་བའི་ཁྱད་པར་མི་འདྲ་བ་རྣམས། Тэгэхээр тогтсон тааллын үзлийн одоо тус тусын ялгаанууд нь བཅོམ་ལྡན་འདས་ཉིད་ཀྱིས་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་རང་ཉིད་ཀྱིས། Бурхан өөрөө гэж. གདུལ་བྱ་བློ་རབ་འབྲིང་ཐ་མ་ལ་གཏོགས་པའི་དགོས་པའི་དབང་གིས་གསུངས་པ་ཡིན་ལ། སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་རང་གིས་རང་གི་ཆེད་དུ་བྱ་བའི་གདུལ་བྱ་དེ་ལ་དབང་པོ་རྣོན་པོ་དང་རབ་དེའི་གི་དགོས་པ་ལ་དེ་ལ་ལྟོས་ནས་དགོས་པའི་དབང་གིས་གསུངས་བཞག་པ་རེད། За тэгэхээр бурхан өөрөө айлдахдаа бурханы номыг одоо сонсогч нугуудын оюуны бага, дунд, их гэсэн оюунд нь тохируулсан одоо байдлаар хэргийн тухайдад номлосон. བདག་མེད་པ་བསྟན་ན་ཆད་ལྟ་སྒྲོ་འདོགས་ཡོད་པའམ། དེ་ནི་དེ་ལོག་འགྲོ་ཉེན་ཡོད་པའི་གདུལ་བྱའི་ཤེས་ཟེར་ད་བདག་ཏུ་གྲུབ་ཡོད་མ་རེད་གང་ཟག་བདག་ཏུ་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཟེར་ན་ཡང་ན་ཆད་ལྟ་ལྷུང་འགྲོ་ཡག་དང་ཡང་ན་ཅིག་ལོག་ལྟ་སྐྱེ་འགྲོ་ཡག་དང་དད་པ་ལོག་འགྲོ་ཡག་དེ་འདྲ་གི་ཉེན་ཁ་ཡོད་པའི་གང་ཟག་ལ་ངོ་ལ། Тэгэхээр одоо би үгүй маа өмнөөс бүтсэн би үгүй маа гэж үзэх одоо хоёр халилын одоо халил руу нь одоо унжих гээд байгаа. Нэгэнд нь одоо буруу үзэл одоо төрчих гээд нэгэнд нь одоо бүр үзэл нь одоо өөр тийшээ хандчих гээд байгаа ийм бодгалд одоо хандсан байдлаараа бол དེ་འདྲའི་གི་ཆེད་དུ་བྱ་བའི་གདུལ་བྱའི་གི་ཤེས་ལ་མདོ་འགའ་ཞིག་བདག་ཏུ་ཡོད་པའང་གསུངས་མདོ་ཁ་ཤས་ལ་སངས་རྒྱས་ཀྱིས་བདག་ཏུ་སྤྱོད་པ་ཡོད་རེད་གསུངས་ཡོད། Тэгэхээр бурхан өөрийнхөө эрхэм зэрлэг дотор нь эрхэм зэрлэг дотроо зарим одоо тэр тогтсон тааллыг одоо сонсооч буйд галд нь би үнэнээсээ бүтснээр байгаамаа гэж айлддаг. Би нь үнэнээсээ бүтснээр байхгүй маа гэж айлдаж байгаа маа. བྱེ་བྲག་སྨྲ་བ་གིས་རེ་ཁ་ཤས་ཀྱིས་བདག་ཏུ་གྲུབ་པ་ཁས་ལེན་གྱི་རེད། བྱེ་བྲག་སྨྲ་བ буюу ялган өгүүлэгчийн одоо дотор зарим нь үнэнээсээ бүтсэн би байгаа гэж хүлээн зөвшөөрдөг. ཡང་ཡོད་མེད་ལན་མཛད་ན་ཡང་ཡོད་རེད་ཡོད་མ་རེད་ཟེར་ལན་མཛད་པ་ཡིན་ན་ཟེར། За, байгаа байхгүйгийн хариултын энэ одоо асуувал བདག་ཤེས་གང་རུང་དུ་འགྲོ་བར་འདོད་པའི་གདུལ་བྱའི་ཡང་ན་རྟག་མཐའ་ལྷུང་ཡང་ན་ཆད་མཐའ་ལྷུང་ཡང་ན་ལོག་ལྟ་སྐྱེ་ཡང་ན་ཆད་དེ་འདྲས་ཀྱི་ཉེན་ཁ་ཡོད་པའི་ངོ་ལ་ཟེར། Тэгэхээр нөгөө л одоо хоёр халилт руу одоо унчих гээд байгаа тийм бодгалын одоо үүднээс бол དེ་འདྲས་ཀྱི་གདུལ་བྱའི་ཆེད་དུ་ཡོད་མེད་གཉིས་ཀ་མ་སོང་བར་བཏང་སྙོམས་བཞག་པ་ལུང་མ་བསྟན་གྱི་ལྟ་བ་ཆོས་ཀྱི་ལྟ་བ་ཡིན། རེད་ཡང་མ་ལགས་མ་རེད་མ་བཏང་སྙོམས་བཞག་བཞག་གི་ཕྱི་རོལ་པའི་གི་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ལ་ལུང་མ་དགེ་བ་ཡང་མ་ཡིན་པ་མི་དགེ་བ་ལུང་མ་བསྟན་གྱི་ལྟ་བ་ཆོས་ཀྱི་དྲི་བ་བཏང་བར་དེ་སངས་རྒྱས་ཀྱིས་ལན་བརྒྱབ་པ་ཡོད་མ་ཡོང་དེ་བཟུང་དེ་འདྲས་ཡོང་དགོས། Тэгэхээр одоо тэр хоёр халилт руу хоёул руу нь уначих гээд байгаа одоо бодгалд нь тохирсон байдлаар нь байгаа гэж одоо номлохгүй, байхгүй гэж одоо номлохгүйгээр тэгш агуулсан одоо тэгш одоо хандсан одоо байдлаар тэрсүүдийн ёсны карис жүни ལུང་མ་བསྟན་གྱི་ལྟ་བ་བཅུ། Одоо тэгш агуулсан одоо аль нь ч байдлын одоо 14 одоо зүйлийг одоо номлосон байдаг гэж. དེ་སངས་རྒྱས་ཀྱིས་རེད་ལབ་ཡོད་མ་རེད་ལབ་དྲི་བ་ལན་བརྒྱབ་ཡོད་མ тэрний асуултанд нь бол одоо бурхан мөн ч гэж одоо хариулаагүй, биш ч гэж одоо хариулаагүй байдаг. རེད་ལབ་ནས་ཁོ་ལོག་ལྟ་གཅིག་སྐྱེ་འགྲོ་གི་མ་རེད་ལབ་ནས་གཅིག་ལོག་ལྟ་གཅིག་སྐྱེ་འགྲོ་གི་ཡོད་རེད། ཨོ་དེ་ལ་དེ་བཏང་སྙོམས་སུ་བཞག་ཡོད། Хоёр халил руу одоо хоёул нь уначих гээд байгаа гэж. Байгаа гээд одоо хэлэхээр бас нэг буруу үзэл төрчих гээд байдаг. Байхгүй гээд хэлэхээр дахиад нэг өөр буруу үзэл төрчих гээд байгаа учраас тэрийг нь тэгш агуулсан буюу аль ч одоо зүйлд нь хариулт өгөхгүйгээр тэгш одоо орхисон байдаг. བདག་མེད་ཚུལ་ཡང་ལའང། За, тэгэхээр би одоо байгаа үгүй тэр нь 네 རོབ་ཙམ་ཤེས་པ་དང་ད་དེ་ཏེས་ཤེས་སོང་བ་ཟེར། За, энэ үсэд одоо зүйхэн одоо жоохон нарийнхан бага зэргийн төдий одоо гаргасан. Одоо རྣམ་གྲངས་མང་པོ་གསུངས་ཡོད་རེད། Тэгээд олон одоо байдлаар одоо айлдсан байдаг. ཨོ་ཡ་ད་དེ་རིང་འདིར་བཞག་གི་ཡིན། За, энэ үрээд өнөөдөр түр зуур одоо орхино. ཐོབ་ཀ་ལ་ཚང་མ་ཤེས་ཡག་ད་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་བ། За, бүгдийг шууд одоо мэдчихэхэд бол одоо бэрх шүү дээ гэж. རིམ་པས་རིམ་པས་མདོ་སྦྱང་བསམ་མནོ་བཏང་བསམ་མནོ་བཏང་བྱས་པ་ཡིན་ན་དེ་ནི་ཉི་མ་ཞིག་ར་འཕྲོད་འོང་གི་རེད་བ། За, тэгэхээр судлаа судалсан зүйлээ шинжилэн шинжилэн одоо үйлдээд байвал нэг өдөр өөрөө ойлгож одоо таниж барих болно гэж. དཔེར་ན་ཐལ་འགྱུར་བའི་གི་གང་ཟག་མཚན་ཉིད་ཕུང་པོ་ལྔ་རུ་ང་ལ་བརྟེན་ནས་བཏགས་པའི་ང་ཙམ་དེ་བཞག་གི་ཡོད་རེད་བ། За, одоо төв үзэлтний тамжирын одоо ёсоор бодгалын тодорхойлолтыг зохицоос одоо төдийхнөөс нэрийдсэн байдлаар одоо тавьж байгаа. ང་ཙམ་མིང་བཏགས་ཙམ་བཞག་རེ་མ་གཏོགས་བཙལ་བའི་ཚེ་ཡུལ་སྟེང་དུ་གྲུབ་ཡོད་མ་རེད་གསུང་གི་ཡོད་རེད་བ། Тэгэхээр тамжирын одоо ёсоор бол тэр нэрийдсэн төдий нэрлэсэн төдийхөн зүйлийг л одоо тавих болохоос зохиц дээрээ бол одоо байхгүй гэж одоо үзэж байгаа гэж. ཡུལ་སྟེང་དུ་གྲུབ་པ་ཡིན་ན་བཙལ་ནས་རག་དགོས་རེད་ལབ། За, одоо хэрвээ орон дээрээ одоо байх юм бол тэр нь хайгдахаар олдох ёстой гэж. བཙལ་ནས་མ་རག་ན་སྣང་བ་ན་ཡེ་ཤེས་མེད་པའི་རྟགས་རེད། Хайгаад олдохгүй бол харагдаж байгаа шиг байхгүйгийн хутгаа гэж. མེད་པ་མ་རེད་ཐ་སྙད་དུ་ཡོད་རེད་ང་སྐད་ཆ་བཤད་གི་ཡོད་རེད་ཁ་ལག་ཟ་གི་ཡོད་རེད་ཡོད་པ་མྱོང་བས་གྲུབ་གི་ཡོད། За, байхгүй бол одоо биш ээ. Одоо томьёоллынхоо үүднээс бол оршиж одоо байгаамаа гэж. Би одоо явж байна, би хоол идэж байна гэж амсан мэдрэгүйгээсээ үүднээсээ бол би гэж байгаад байна. ཡུལ་སྟེང་དུ་སྣང་བ་ནང་བཞིན་མེད་ན་ད་ཡུལ་ཅན་ལོག་གི་ཕར་བཏགས་པ་ཙམ་དེ་འོ་མེད་ཀྱི་རིགས་པས་གྲུབ་འགྲོ་གི་རེད། Тэгэхээр өөрийн одоо зүгээсээ байхгүй юм бол тэрийг тодорхойлоод байгаа оюуныхаа төдийхнөөс одоо нэрийдсэн байдлаар оршиж байгаагаас өөр одоо орших байдал байхгүй болно гэж. འདི་ཕུང་པོ་ང་རེད་པས་ཟེར་ན. Миний зохиц одоо би мөн үү гээд одоо тэгвэл ངའི་ཕུང་པོ་རེད། миний зохиц юм аа гэж. ང་དང་ང་ཡིར་ཁ་ཁ་རེད། Минийх болон би болон миний гэж хоёр зүйл чинь тус тусдаа юм аа. ངའི་ཤེས་པ་ནི་ང་ཡིན་ཟེར་ན་ངའི་ཤེས་པ་རེད་མ་གཏོགས་ང་མ་རེད་པ། Миний одоо оюун ухаан миний оюун ухаанд одоо болохоос би биш шүү дээ гэж. བྱས་ཙང་དེ་འདྲའི་ཤེས་པར་བཙལ་འོང་ན་ང་ཟེར་ཡག་ཞིག་ག་པར་བཞག་གི་འདུག་དེ་ནི། Тэгэхээр энэ байдлаар сайтар ажиглан шинжилээд одоо байвал би гэж байгаа зүйл нь яг аль зүйл дээр нь одоо тавьж байна вэ гэж. ང་ཚོ་གཞི་གཅིག་ལ་བརྟེན་ནས་ཡུལ་གཅིག་ལ་བརྟེན་ནས་ཆགས་པ་དྲག་པོ་སྐྱེ་གི་ཡོད་རེད། Тэгэхээр нэг орноос одоо түшиглээд шунал одоо төрдөг. ཡུལ་གཅིག་ལ་བརྟེན་ནས་ཞེ་སྡང་ཁོང་ཁྲོ་དྲག་པོ་སྐྱེ. Нэг орноос одоо түшиглэн уур болон хонзон одоо төрдөг өө гэж. ཆགས་པ་སྐྱེ་སའི་ཡུལ་དང་སྡང་བ་སྐྱེ་སའི་ཡུལ་དེ་ཕ་གི་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་ཚུགས་ཐུབ་རང་དབང་དུ་གྲུབ་ན་བཙལ་ནས་རག་དགོས་དེ་ཡོད་མ་རེད་བ. За, тэгэхээр уур төрөөд байгаа одоо орон болон шунал төрөөд байгаа одоо орон нь шунал төрөөд байгаа шиг одоо байх юм бол шинжилээд судлаад үзэхээр тэрэн шигээ байх хэрэгтэй байдал тийм байдлаараа байхгүй шүү дээ гэж. དེ་གནས་ཚུལ་དེ་ཡག་པོ་ཤེས་སོང་ན་དེ་ནས་ཆགས་སྡང་ཟེར་ཡག་དེ་ནི་བཟློག་ཐུབ་དགོས་ཡོད་པ། Энэ байдлыг сайтар мэдээд ирэх юм бол уур шунал гэдэг зүйлийг буцаах болно. ད་དེ་རིང་འདི་བཞག. За, энэ хүрээд өнөөдөр зогсъё. འཇམ་པའི་དཔའ་བོ་ཞེ་སྡང་ཅན་པ་དང་ཀུན་ཏུ་བཟང་བ་དེ་ཡང་འདི། དེ་དག་ཀུན་གྱི་རྗེས་སུ་བདག་བློ་ཞུགས་དགེ་བ་འདི་དག་ཐམས་ཅད་རབ། དུས་གསུམ་གཤེགས་པའི་རྒྱལ་བ་ཐམས་ཅད་ཀྱིས་བསྔོ་བ་གང་ལ་མཆོག་ཏུ་བསྔགས། བདག་གཞན་དགེ་བའི་རྩ་བ་འདི་ཀུན་ཀྱང་བཟང་པོ་སྤྱོད་ཕྱིར་རབ་ཏུ་བསྔོ། གངས་རི་ར་བས་བསྐོར་བའི་ཞིང་ཁམས་འདིར་ཁྱིམ་ཚང་བདེ་བ་མ་ལུས་འབྱུང། སྤྱན་རས་གཟིགས་དབང་བསྟན་འཛིན་རྒྱ་མཚོ་ཡི་ཞབས་པད་སྲིད་མཐའི་བར་དུ་བརྟན། སྐྱེ་བ་ཀུན་ཏུ་ཡང་དག་བླ་མ་དང་འབྲལ་མེད་ཆོས་ཀྱི་དཔལ་ལ་ལོ། ས་དང་ལམ་གྱི་ཡོན་ཏན་རབ་རྫོགས་ནས་རྡོ་རྗེ་འཆང་གི་གོ་འཕང་མྱུར་ཐོབ་ཤོག།